Könnte man aber trotzdem nicht so. Aber das weiß ich nicht, ob die uns hören. Die hören uns jetzt. Aber die haben alle ihre. Alder, you're muted. Yes. Okay. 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 За эхлэх үү. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өглөөний мэндийг хүлээн. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Accelerator Lab-ийн онлайн нээлтийн үйл ажиллагаа эхэлж байна. Өнөөдрийн манай хөтөлбөр үндсэндээ 3 хэсгээс бүрдэнэ. Бид лабораторийнхаа үйл ажиллагааг танилцуулна, дижитал инноваци ялагчдыг танилцуулж, мөн салбарын төлөөлөгчдөд яриа өргөх болно. Та хэрвээ орчуулагчтай сонсохыг хүсвэл энэ доор болонд байгаа interpretation хэсэгтээ дараад Mongolian гэдэг хэсгийг сонгоод монгол орчуулга сонсож болно. За одоо ингээд шууд өнөөдрийнхөө үйл ажиллагаанд оръё. Ингээд өнөөдрийн арга хэмжээг нээж үг хэлнэ үү хэмээн нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч Елен Конкевич таныг урьж байна. Okay. Elaine, over to you. 1 second, sorry, my screen went off here. Apologies. No problem. 1 second, I'm trying to get this. Good morning, Ambassador Rosenberg, Ms. Buller-Erdena, honored guests, ladies and gentlemen. Thank you for joining us this morning as we launch UNDP's flagship innovation arm, the Accelerator Lab in Mongolia, which is joining the network of 92 labs in 116 countries. UNDP's Accelerator Labs network is the world's largest and fastest learning network, designed to be fast and curious with their approaches when addressing complex development challenges. It means that we all grow and learn together as we experiment, explore, and map potential solutions for diverse and dynamic challenges that we now face at a planetary scale, as well as at the local level. It also means that our learning is fast and agile as we compile and draw our experiences from each other daily on a daily basis. Today, we have only less than 9 years to achieve the 2030 Sustainable Development Agenda, yet the task we must achieve remains monumental and has become even more challenging due to the COVID-19 pandemic, not just in Mongolia, but also globally. Therefore, we must double down our efforts on all fronts to support the government of Mongolia and the people of Mongolia to recover better from this pandemic, to leave no one behind as we achieve the SDGs. As time is of the essence, the launch of the Accelerator Lab in Mongolia could not have been more timely, since we aim to disrupt the way we think, invest, deliver, and manage to perform faster, better, and at a scale through the A-Lab. The unprecedented challenges of the COVID-19 pandemic are requiring Mongolia to respond and react quickly. And in some cases, we might even need to anticipate ahead for the challenges we might be faced with. The Accelerator Lab will continue the groundbreaking sense-making initiative of UNDP Mongolia, which was launched in 2020, with our reference group and our sounding board, which is exploring how UNDP could assist Mongolia's development more proactively through deliberately looking into different and new solutions with a systems thinking approach. Our world has never before been this connected, yet so isolated. In this uncharted new normal, we need to make sure the tools and technologies we have at our disposal serve for the good and the betterment of many, especially the vulnerable groups in Mongolia. Hence, the Accelerator Lab identified digital transformation in public services as the frontier challenge in Mongolia, which is aligned with the government of Mongolia's prioritization of digital transformation. We will further support the government of Mongolia in ensuring that this fundamental shift to digital transformation is inclusive and sustainable. We see a tremendous opportunity for Mongolia in this transition, as 1/3 of Mongolia's population comprises youth aged 15 to 34, who are skilled and adept in this digital world.
However, we must move forward with caution, acknowledging the potential threat of innovation and digitalization. If not done right, even uneven access could further exacerbate the existing inequalities in Mongolia. Cybersecurity, individual data privacy, and human rights on digital platforms are just some of the areas that demand proper policies and regulations in this new normal. We also need to understand that innovation doesn't only mean technology, but it also includes innovative processes, new collaborations, and grassroots solutions, which is what the Accelerator Lab aims to provide Mongolia by unleashing the power of local innovations, collective intelligence, and experimentation. And we're going to hear about 3 of those ideas today. The new future ahead for us is still highly uncertain and emerging. However, the solutions and answers we formulate for Mongolia should be forward-looking, different, and inclusive. More importantly, it requires our collective partnership at scale to support Mongolia to accelerate its SDG achievement. I would like to thank the founding investors of the Accelerator Lab, including the Federal Republic of Germany, the state of Qatar, represented by the Qatar Fund for Development, and UNDP's core partners for making this a reality for us here in Mongolia. Thank you again, and I look forward to exchanging ideas and insights today with all of you. За баярлалаа Элен. Одоо харилцаа холбооны мэдээллийн технологийн газрын дарга Болор Эрдэнэийг үг хэлнэ өгнө орж байна. Thank you, Elgin and Esther. So I will just speak in English. It's my great pleasure to take part of the opening of Accelerator Lab of UNDP, and recently the government of Mongolia has initiated Digital Nation campaign, Digital Nation program, national program of Mongolia, which includes 6 strategic goals, and I will briefly mention the strategic goals. First one is to ensure the readiness of digital infrastructure, build an e-governance, ensure the information security, improvement of digital literacy among citizens, innovation and production of new sector of the economy, and national development accelerator to introduce to all the sectors of Mongolia. So I see this sector, the main uniqueness of the sector is that using technology, we give opportunities to other sectors to be more efficient, to save more costs or save more time, etc., etc. So really, this digital nation has to be adopted to all the sectors in Mongolia, while ensuring that we leave no one behind from this digital development. So with Mongolia's long-term development partner, UNDP, we hope to achieve that, achieve the digital nation initiatives while ensuring that it's inclusive of every single Mongolian in this country. It has been 5 months since we introduced eMongolia platform, which aims to deliver all the public services. So far, we have about 680,000 citizens who have been receiving public service or government services online. And actually, the advantage of lockdown has been shown to our eMongolia platform that citizens, the usage of eMongolia increased by more than 40% because of the lockdown. I believe that the establishment of a new organization with an innovative organizational structure will bring social reform and change to another level. Therefore, I would like to represent the government of Mongolia and express our great appreciation to UNDP for opening Accelerator Lab
And I hope that in the future we will be able to achieve digital nation. And I would like to wish you the best of luck, and I will be looking forward to work with you. Thank you. За баярлалаа. Болордын даргатай баярлалаа. Одоо манай төслийн спонсорын нэг болох Герман улсыг төлөөлөөд холбооны бүгд найрамдах Герман улсын Монгол улс суугаа онц бөгөөд бүрийн эрхт элчин сайд Йорн Розенбергийг урьж байна. Over to you, Mr. Rosenberg. Yes, thank you very much. Can you hear me? For me, there's no picture. Okay, we can hear you well. Thank you. Okay, well, good. So, good morning, everybody. Dear Elaine, dear Mrs. Bolo Erdine, ladies and gentlemen, distinguished guests. It's a great honor for me to welcome you all to the official launch of UNDP's Accelerator Lab here in Mongolia. After the kickoff of the initiative by UNDP in the middle of the year 2019, a first group of 60 accelerator labs has been established in 78 countries around the world. I'm happy that last year Mongolia was selected as one of the countries to build up one of the additional 32 labs. The path of progress on achieving the Sustainable Development Goals is stalling. At the same time, the complexity of changes in the environment is increasing. The inconvenient truth is that based on current trends, we probably will be not able to reach many of the SDGs by 2030, which is less than away from today. If the current pace of change continues, a large part of the world's poorest population will be left behind as a result of civil wars. A growing digital divide, remaining gaps on access to key educational resources and health services, as well as climate change. Therefore, we need to move beyond business as usual by advancing our efforts and supporting innovation in view of accelerated SDGs implementation. That is why the German government is supporting the UNDP's Accelerator Lab network as one of its core partners with $36 million over 3 years. We believe that the Accelerator Lab will offer a collaboration space to inspire positive changes and to create new opportunities by leveraging the power of local innovation. Ladies and gentlemen, Mongolia faces manifold challenges. The current pandemic crisis, of course, the continuing and accelerating climate change, the economic constraints due to its limited access to the global markets. All these factors negatively affect the achievement of the SDGs and ultimately endanger the scope for an improved and sustainable livelihood for the people living in Mongolia. Together with UNDP, our aim for the Accelerator Lab is threefold. First, the Accelerator Labs are based on our common conviction solutions that exist at the margins are not marginal. Scaling up local solutions and innovations, therefore, will offer the potential to achieve the goals of the 2030 agenda. In that way, the Accelerator Lab will help to identify solutions for the future. Second, after gathering traction, the Accelerator Lab will hopefully become an integral part of the UNDP's work at the country level. They should stipulate overcoming organizational self-centered perspectives and bring innovation to UNDP's global network of 170 country offices and its 70,000 staff around the globe. In order to realize this, the Accelerator Labs must adapt the interdisciplinary approach
which the 2030 agenda requires from the very beginning. Thirdly, the Accelerator Lab are expected to serve as a bridge to the private sector and to encourage companies with developmental impact to go beyond their core business objectives. By promoting continuous skills development of their professional beyond their company needs, by contributing to infrastructure improvement, or by improving the employment conditions in an exemplary way. Let me conclude. Globalization, climate change, and environmental destruction, inequality and poverty, lack of prospects are global challenges that need to be addressed through a coherent global approach. The Accelerator Labs have the potential to be catalysts for the next generation of development solutions. Germany continues to be a resolute supporter of UNDP and its important mandate in helping to deliver an integrated response to intertwined development challenges. With today's launch of the Accelerator Lab here in Mongolia, we continue to deepen and intensify our collaboration on this important initiative. Thank you very much for your attention, and I wish the Accelerator Lab here in Mongolia all the best from the very beginning on. Элчин сайд Jorn Rosenberg танд баярлалаа. Үг нээлттэй өгсөн 3 эрхэм 45 хүн баярлалаа. За одоо нүүбийн хөгжлийн хөтөлбөрийн Accelerator Lab-ийн багийн гишүүн санчир та бүхэнд төслийн товч танилцуулга хүргэх болно. Та бүхэнд одоо асуулт байвал чат бичиж болно. Тэгээд танилцуулгыг хариултыг мэдгэж өгнө. За алдраа баярлалаа. Мөн хүндэт зочдтой нээлттэй үг хэлж манай анх хэмжээг нээсэнд маш их баярлалаа. За тэгээд та бүхэн сая зочдоос бас сонсон байх Accelerator Lab гэж юу юм бэ? Ягд дэлхийн та бүхний зурган дээр харж байгаа 116 орчим улс оронд нийт 96 орчим лаборатори 92 лаборатори байгуулагдсан бол гэснийг бол бодож байгаа. За тэгэхээр мэдээж ийм том санаачлагыг үүсгэж хөрөнгө оруулалт хийж цааш нь авч явна гэдэг бол мэдээж маш чухал хэрэгцээ бас шаардлага байсан бол дамжиггүй. Тэгэхээр та бүхэн сүүлийн хэдэн жил бол анзаарч байгаа. Дэлхийд дээр хүн төрөлхтний туулж буй асуудлууд бидний одоо маш хүндрэлтэй цогц ийм ярвагтай болж эхэлсэн. Тэгэхээр мэдээж уур амьсгалын өөрчлөлт бидний сүүлийн 1 жил гаруй туулаад явж буй COVID-19 та иймэрхүү асуудлууд мэдээж маш төвөгтэй болж ирсэн байгаа. Тэгэхээр иймэрхүү төвөгтэй асуудлуудыг одоо явж буй хөгжлийн ерөнхийдөө хөгжлийг харах өнцөг хөгжлийн асуудлуудыг шийдэх энэ процедур аргачлалаар харахад их хэцүү болсон. Учир нь нэгдүгээрт мэдээж нийгмийн эдийн засгийн хөгжлийг хуучин шиг урт хугацаагаар төлөвлөхөд маш их төвөгтэй болсон. Та бүхэн бас өдөр тутам анзаарч байгаа. Мөн зөвхөн нийгмийн идэх оролцоогоор буюу хүмүүсийн идэх санаачлагаар шийдэхэд бас их өндөрлөлттэй болсон. Учир нь төр хувийн хвшил, иргэний нийгэм, их сургууль гээд бүх талын оролцогчдыг хамарсан өөрчлөлт байхгүй бол энэ дутуу долбог тогтвортой бос иймэрхүү болж эхэлсэн байгаа. За мөн үүний дараагаар бидний хэрэглэж байсан статистикийн мэдээллүүд тэр тутмаа уламжлалт өгөгдлүүд, тоо баримт иймэрхүү баримтууд дээр үндэслэж судлахад маш их хүндрэлтэй болж эхэлсэн байгаа. Тэгэхээр мөн хамгийн сүүлд дуртахад бол энэ хүн төрөлхтний томоохон яригтай асуудлуудыг зөвхөн технологиор шийдэхэд бас их боломжгүй их хүндрэлтэй болсон байгаа. За иймэрхүү хэрэгцээ шаардлагууд үүсснийг нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр бүр байгууллагын түвшинд мэдрээд ойлгоод тэгэд ерөнхийдөө UNDP-ийн буюу нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр байдаг улс орнуудад Accelerator Lab-ыг байгуулъя. Мөн дотроо сүлжээтэй өдөр тутам хамтарч ажиллах иймэрхүү лабораториудын сүлжээг байгуулъя гэж шийдээд одоо байгуулагдаад 1 жил болсон байгаа.
Харин манай Монгол дахь Accelerator Lab бол хамгийн отгон лабораториудын нэг болоод энэ жилийн 1 сард бүрэн бүрэлдэхүүнээр цугулж байгуулагдсан байгаа. За түрүүн би дурдсан нөгөө олон улсын хөгжлийн байгууллагуудаар тогтохгүй улс орнууд, иргэний нийгмийн байгууллагууд, төрийн бас байгууллагууд одоо бол мэдээж та бүхний харж байгаагаар зүүн талд иймэрхүү байдлаар ажилладаг. Нэгдүгüүрт ихэнх тохиолдолд төслүүдийн хүрээнд ажилладаг учраас уялдаа холбоо жоохон муу. Уялдаа холбоо таарах учраас бас цогц биш иймэрхүү шийдлүүдийг санал болгож тэр хоёроо явдаг. Accelerator Lab-ийн сүлжээ ямар шийдэл санал болгож байна гэхээр за төслүүд нь хоорондоо мэдээж уялдаатай холбоотой байх ёстой. Мөн зөвхөн төслийн хэлбэрээр биш, мөн туршилт маягаар, судалгаа маягаар явж харилцан суралцаж ямар нэгэн үр дүнг заавал амжилттай байх ёстой гэснээр биш. Алдаж болно, онж болно. Тэрнээсээ суралцаад хамгийн гол нь цогц шийдлүүд бид нар санал болгох ёстой байна гэсэн ийм нэг үндсэн зарчим байгаа. Мөн дараа нь ярихад бол мэдээж одоогийн ихэнх байгууллагууд, төслүүд, санаачлагууд ерөнхийдөө нэг ерөнхий шийдлэр маш хүндрэлтэй, комплекс ийм яригдсан асуудлыг шийдэх гэж оролддог. Accelerator Lab-ийн сүлжээ энийг юу гэж хардаг вэ гэхээр тал талуудын шийдлүүдийг багтаасан портфолио байх хэрэгтэй юм байна. Тэр бол түрүүний дээр ярьсан шиг портфолио дотор туршилтч байж болно, судалгаач байж болно, санаачлагч байж болно. Хамгийн гол нь уян хатан суралцаад явах боломжтой, богино хугацаатай иймэрхүү байх гэдэг зарчимтай байгаа. Мөн сүүлд нь дуртахад маш хурдан өөрчлөгдөж байгаа асуудлуудыг ямар нэгэн улс орн бусад улс орны түүхэн контекстаас авчирч сайн туршлага маягаар copy paste буюу хийж наах бол их тохиромжгүй байна гэдгийг сүүлийн 20-30 жил төвчлийн салбарын ойлгоод байгаа. Мөн уламжилт өгөгдөл датагаар тайлбарлах асуудлууд их цөөхөн болж ирсэн байна. Тэгэхээр Accelerator Lab-ийн сүлжээ энэ асуудлыг харахтаа бодит мөхслөөс урган гарсан шийдлүүд мөн тэр шийдлүүдийг тунгааж ойлгох боломжтой дата өгөгдлүүдийг илүү хэрэгжилж маш хурдтай адапт буюу дасан зохицоод ингээд явах шаардлага үүссэн байна гэж үзэж байгаа. За мэдээж түрүүн дурдсан 116 орчим улсад байгаа Accelerator Lab-ууд бол бодит нөхцлөөс уран гарсан шинэлэг шийдвүүдийг тухайн орон нутагтаа олж боломж болдвол туршиж цаашид түншүүдтэйг нийлээд өргөжүүлээд явах иймэрхүү мод буюу үйл ажиллагааны зарчимтай ажиллаж байгаа. Тэгэхээр сүлжээ яг сүлжээ вэ гэхээр сүлжээний давуу тал нь мэдээж өдөр тутам түрүүний хэлсэн шиг бодтойгоор цаг секунд өдөр 7 хоног тутамд мэдээлэл солилцоод явах юм боломжтой байгаа. За мэдээж та бүхэн Accelerator Lab гэдээ бодохоор ер нь сүүлийн 2 жил иймэрхүү үг их олон нийтэд тархаж модонд ороод байгаа. Төрийн байгууллагууд инновац байх хэрэгтэй юм байна, байдаг юм байна, хувийн хөвшилтч байдаг юм байна. Төрийн бус байгууллага, иргэний нийгэмд ч инновац бас байдаг юм байна гэсэн иймэрхүү paradigm shift буюу бидний боддог инновац гэдэг юу бол их өргөжөөд ер нь бол хинч инновац хийж болдго юм байна гэсэн иймэрхүү юм бол тогтоод байгаа ойлголт. Тогтоод бас бэлтжиж байгаа гэж ойлгож байгаа. Мэдээж бид нар инновацид хүрэхийн тулд тодорхой хэмжээний арга зам, зэмсгүүд, шинэ аргачлалуудыг нэвтрүүлж байгаа. Сүлжээнийхээ хүрээнд тэрэн дотор мэдээж системийн шинжилгээ, хүн төв дизайн, хэрийн судалгаа буюу этнограф судалгаа, collective intelligence буюу маш олон оролцсон тоглогчдоос санаа бодлыг нь авах иймэрхүү олон арга замуудыг бид нар ашиглаж инновац нэвтрүүлэх талаар судалж мөн цаашид ажиллах боломжтой байгаа. Тэгэхээр мэдээж инновацийн хэлбэрүүдийг бас дуртахгүй өнгөрөхгүй байж болохгүй. Мэдээж бидний хамгийн өргөн мэддэг инновацийн хэлбэр бол бүтээгдэхүүний инновац байгаа. Та бүхэн хэлүүлэлтгүй мэдж байгаа. Бид нар өдөр тутам технологи хэрэгжилж байгаа. Технологийн шинэ шийдлүүдийг мөн их дурлагдаад өнгөрдөг инновацийн асуудлууд бол мэдээж шат дамжлагын буюу процесс инновац байгаа. Процесс инновац жишээ нь төрд юу байж болох вэ гэхээр төр ямар нэгэн төсөл хөтөлбөр хэрэгжүүлээ гэхэд жишээлбэл 10% тэр төслийнхөө бид нар энэ төслийн хүрээнд юу суралцсан. Цаашид яаж энийг хэрэгжилж болохоор байна. Мөн улсын одоо хөгжлийн бодлого гэж байдаг бол хөгжлийн бодлоготой бид нар яаж үйлдэж байна гэдгийг жишээ нь 10% тэр төслийн хүмүүс хийгээд анзаараад явах юм бол энэ шат дамжлагын буюу процесс инновац болоо явчихна. За мэдээж 3 дахь нь бол нийлүүлэлтийн инновац байгаа. Нийлүүлэлт гэхээр
ямар асуудал бүтээгдэхүүн очиж байна хэрэглэгчдэр тэрний шат дамжлага болгонд инновац нэвтэрсэн байх боломжтой юу тийм. Тэгэхээр энэ мэдээж зөвхөн бас хувийн хвшлэхээс илүү бас бусад салбарууд дээр иймэрхүү төрлийн инновац хийж болно. Жишээлбэл хүн болгон одоо жишээ нь манай Accelerator Lab-ийн нэг сүлжээн дээр SMS буюу мессежийг явуулдаг. Тэрүүгээр тодорхой хэмжээнд авилга хэлхийг хяндаг иргэдийн иймэрхүү юм үүссэн байгаа. За мэдээж инновац нэвтрэн гэхээр инновацийн цар хүрээ гэж ярих хэрэгтэй байдаг. Бидний хамгийн илүү их сонсдог одоо энэ тэндээс сонсдог төрлийн инновацийн нэвтрүүлэх хүрээ бол илүү олон хүнд илүү ихээр илүү олон тоогоор хүрэх инновац байдаг. Үүнээс гадна институцийн буюу бидний өдөр тутам тулдаг төрийн байгууллагууд, төрийн бас байгууллагууд, олон улсын байгууллагуудын үйл ажиллагааны горимд инновац нэвтрэхийг бас бид нар инновац гэж үзэж байгаа. Энэ бас цар хүрээгээр институт гэж явагдаж байгаа. Мөн сүүлд нь дуртахад мэдээж түрүүний хүмүүсийн болон бидний институтуудын, төрийн байгууллагуудын хувийн хвшлийн соёл, хандлагт өөрчлөлт, тийм шинжилэлт гарч байвал энийг бас инновацийн хүрээ, инновац гэж үзэж байгаа. За Accelerator Lab-ийн гишүүдийг богинохон танилцуулахад түрүү манай нээлтийг хийсэн алдар сайхан байна. Манай алдар сайхан бол хот төлөвлөлт дизайны чиглэлээр ажиллаж ирсэн юм бүсгүй байгаа. Манай Head of Experimentation буюу булган эгч байгаа. Манай булган эгч олон улсын хөгжил төрийн захиргаар их олон жил ажиллаж ирсэн байгаа. Энэний дараагийн хэсгийг бас авч явах байгаа. Харин миний бие санчир хөгжил судлал, нийгмийн бодлого, аюулгүй байдлын асуудлуудаар бас 10 орчим жил ажиллаж ирсэн ийм хүн байна. За мэдээж манай Accelerator Lab-ууд гээд 116 орчимд үйл ажиллагаа явуулаад эхэлсэн. Эхний одоо үеийн generation-ы лабораториуд 1 жил орчим ажиллаад эхэлсэн байна. Бид нэр ажиллаад сар гаруй болж байна. Тэгэхээр ямар нэгэн байгууллага байна уу? Үйл ажиллагааны unit буюу хэсэг байна уу? Ямар нэгэн үйл ажиллагааны цикл, өдөр тутмын үйл ажиллагааны тийм өдөрдөмжтэй ажилладаг. Тэгэхээр бид нар ийм 3 лимийг та бүхэнд өнөөдөр ойлгуулах гэж хичээж байгаа. Бидний презентац ч гэсэн энэ дагуу формат нь бүрэлдэхүүн хэсэг нь гэж явах байгаа. Нэгдүгээр бид нар түрүүн бас манай зоч тайлбарласнаар манай иргэний нийгэм, хувийн хвшил, төр, иргэдэд ямар инновацлог шийдлүүд байгаа даа. Тухайн нөхцөл байдлаа тасан зохицсон ямар хөө шийдлүүдийг хүмүүс санд болгож ийн гэдгийг эрүүл хайгуул хийж нөхцөл байдлыг илүү ойлгож, илүү сайн төвлөрч маш тийм өргөнөөр асуудал олж тодорхойлох ёстой байгаа. Энэ болохоор алгасч болохгүй ийм шат дамжлага байдаг. Тэгэхээр асуудлаа бүрэн ойлгохгүйгээр цааш нь орж болохгүй гэсэн нэг иймэрхүү ерөнхий санаатай санаа. Мэдээж үүний дараагаар туршилт тодорхой хэмжээгээр явагдах боломжтой явагдана. Энд мэдээж талд түрүү би ярьсан тал талуудын шийдлийг багтаасан портфолио үүснэ. Тэр дотор бас туршилт явах боломжтой. Өөрөөр хэлбэл бид нар ямар нэгэн санаачлаг судалгаа олон улсын түншүүд маань төрийн байгууллагууд маань хийж байгаа судалгааг тодорхой хэмжээнд дүр зургийг гаргаад энэ аль нь хоорондоо ямар холбоотой байна? Эдэг шурган тааж ийн үгүй юу? Таарж ивэл яаж болж байна? Яаж туршиж үзэх үү те? Хамгийн бага зардлаар хамгийн үр дүнтэй байх ямар арга байна? Энийг тоонууд нь холиод те дахиж туршаад үзхийг бас туршилт гэж нэрлэж байгаа. Харин туршилт хийсний дараа мэдээж түншүүдтэйгээ төрийн байгууллагуудтайгаа олон улсын байгууллагуудтай хамтарч тухайн шийдлийг экосистемийг нь хөгжүүлж хамтраад ингээ ажиллаулаад явах мэдээж боломж байгаа. Хөрөнгө оруулалт босгохч тодорхой хэмжээнд боломж байгаа. Ноу-хау буюу техник зөвлөгөө өгч боломж байгаа. Мөн өдөр тутмын үйл ажиллагааны инкубацийн зөвлөгөө өгөх. Янз бүрийн хамгийн гол нь түншүүдийн хооронд нь холбох иймэрхүү үрийг гүйцэтгэн гэсэн төсөөлттэй байгаа. За мэдээж би энэ үе шатаа дуусгахын тулд бусад 1 жилийн дотор манай бусад эхний үеийн 60 Accelerator Lab-ууд юу хийснээс нэг хэдэн жишээг бас дурдъя гэж бодоод та бүхэнд танилцуулж байгаа. За тэгэхээр та бүхний энэ харж байгаа дэлгэцэн дээр энэ Аргентин Того гэж удаах улсуудын хамтарч хийсэн ийм аппликейшн байгаа. Энэ яадаг вэ гэхээр интернетд хуурамч мэдээлэл маш их дэгдэх болсон сүүлийн хэдэн жил. Ялангуяа сошиал медиа буюу бидний хэлж байгаа нийгмийн сүлжээнд. Тэгэхээр энэтэй тэмцэхийн тулд тодорхой хэмжээнд нэг 3-4 мэрэгжлийн хүн суугаад бас хангалтгүй байна гэсэн иймэрхүү судалгаанууд бий болоод эхэлсэн учраас яагаад
ард иргэд өөрснөө аппликейшн бүгд ашиглаад аль нь худал мэдээлэл байна, аль нь хүнийг доромжилсан, нэр хүнд гутаасан хэрэг байна гэдгийг өдөр тутам суралцаад хүмүүсийн саналыг сонсоод ингээд нэг тийм түрүүний ярьсан шиг collective intelligence маягаар ингэж ажиллаад явбал илүү үр дүнтэй юм шиг байна гэсэн иймэрхүү шаардлага үүссэн учраас энэ манай энэ удаах ус дурдсан усууд дээр иймэрхүү аппликейшн хийгээд амжилттай явж байгаа юм байна. За дараагийн нэг маш сайн жишг амжилттай болсон туршилт гэх юм бол Ган улсад бидний албан бус гэж нэрлэдэг татвар төлдөг албан бус секторын хүмүүс хунцар хаягдлыг маш өргөнөөр ашиглаж замын материал хийж цаашид маш тогтвортой бизнесийн загвар болгоод хөгжүүлээд явсан байдаг юм байна. Тэгэхээр мэдээж UNDP Accelerator Lab маань тухайн оронд хөгжлийн хөтөлбөртөг хамтраад бусад хөрөнгө оруулагчтай хамтраад ингээд хөгжүүлээд явсан юм байна. Тэгэхээр энэ дэр дуртахсныг санаавал албан бус салбарч гэсэн инновац бас өдөр тутам байдаг, байж болдог, байдаг ч байна гэсэн тиймэрхүү санаа байгаа. За мэдээж сүүлд нь дуртахад Эквадор улсад big data буюу их хөгжлийг хэрэн судалгаагаар хамт баяжуулж ашиглаж ийм маш өргөн мэдээлэлтэй тухайн иргэдийн асуудлуудыг иргэд болгоны асуудлуудыг хашаа болгоны асуудлыг шийдтэй тусгаж big dataтай тусгаж өгч гэж баяжуулсан ийм газар ашиглалтын зураг гаргасан байт юм байна. Тэгэхээр бол мэдээж энэ бид нар тухайн түрүүн би хальт дурдаад өнгөрсөн шинэ төрлийн дата буюу өгөгдлүүдийг өдөр тутамд нь бодтойгоор хурдтайгаар ашиглаад явбал бид нар хөгжлийн зорилгуудаа илүү хурдтай, илүү тогтвортойгоор хүрч болох юм байна гэсэн асуулт гарч ирж байгаа. За тэгэд миний презентацийн хэсэг ингээд дуусч байна. Тэгэхээр би түрүүн хальт манай үйл ажиллагааны цикл гэдээ ярьсан. Тэрэн дээр эрүүл хайгуул хийх гэдэг хэсэг байсан. Тэгэхээр эрүүл хайгуул хийх хэсэг зүгээр ямархуу байж болох вэ гэдэг жижигхэн демонстрацтай та бүхэнд хийж үзүүлэхэд та бүхэнд бэлдсэн байгаа. Тэгэхээр манай булган эгчийн хэсгийг удирдах явуулах байгаа. За анхаарал тавьсанд маш их баярлалаа. За A-Lab-ийн талаар дэлгэрэнгүй танилцуулсан санжиртаа маш их баярлалаа. За одоо ингээд та бүхэндээ сая хэлсэнчлэн өдрийн өдмийнхаа үйл ажиллагааг бид нар хэрхэн явуулдаг талаар бодит жишээг харуулах энэ зэрэгцээ та бүхнийгээ оролцуулсан танин мэдхүүн бяцхан тоглоом тоглоё гэж бодож байна. За тэгээд та бүхэн энэ слайдн дээр харагдаж байгаа menti.com гэсэн хаягаар ороод дараах кодыг ашиглаарай. Код нь 13 45 276 гэсэн код байгаа. За энийг ашиглаад та бүхэн ороод ирээрэй. Стоп. Гэхдээ 10 хүний хариуг бид нар харж байна. 11 болоо явчлаа. За 1 минутын дараа бид юугаа хаана вотинга хаана тэр үртэл саналаа өгж байгаарай манайхан. За ерөнхийдөө хоёр хариулт одоо 100 холбоо явж идэх юм байна. Дижитал технологиг бүр бүтээлтэй ашиглаж бусад хүмүүст ашиглах болон дижитал бүтээгдэхүүнээс гаргах ур чадварыг мэдлэгийг хэлж байгаа. Онлайнаар мэдээлэл олж авах чадвар гэсэн хоёр хариултан дээр хүмүүс голцоо саналаа өгч байна. За цахимыг ашиглах чадвар буюу digital literacy гэж юу вэ гэсэн асуулт байгаа.
За саналын маань тоог үзлээ ингээд манай оролцогчдын ихэнх хувь буюу 62% нь зөв хариултыг өгсөн байна. Digital literacy гэдэг маань бол дижитал технологиг үр бүтээлтэй амьдралдаа ашиглаж бусад хүмүүс ашиглаж болох дижитал бүтээгдэхүүнүүдийг гаргах ур чадварыг мэдлэгийг хэлж байгаа юм аа. За дараагийнхаа асуулт руу оръё. За та инновацийг 3 үгээр хэрхэн тодорхойлох вэ? За та бүхэн өөрсдийнхөө санд бодож байгаа 3 үгээ энэ чи бичгээр гарч ирэх ёстой. За шинэлэг хүн бүрт хялбар, технологи, бүтээлч байдал, боломж, шинэлэг, хялбар гэсэн одоо өгнөд ерөнхийдөө давмгаалж байна. За одоогийн байдлаар бол технологи гэдэг үг хамгийн том хэвээрэл байж хамгийн олон хүн санал өгсөн болтой юм байна. За шин санаа, боломж, шинэлэг, технологи, шийдэл, сайжруулалт, ирээдүй, ухаалаг, хурд, хялбар, бүтээлч. Энэ дээр зарим англи үгнүүд орж ирнээс creative гэдэргээд хиймэл оюун, idea, technology, шин санаа, боломж. За ерөнхийдөө манай хүмүүсийн өрөөсөн санал нь бол технологи, шинэлэг, хялбар, боломж, шин санаа, бүтээлч, хурд гэдэг гэсэн ийм одоо зүйлийгээр ер нь инновац гэж ойлгох юм байна гэж харагдаж байна. За дараагийн асуулт маань инновацийн төслүүдийн хэдэн хувь нь зорилготой хүрч чаддгүй вэ гэдэг асуулт байна. Та нар юу гэж бодож байна? За ерөнхийдөө 3 хариултан дээр л манайхан саналаа хуваагаад байж байна. 50-аас 90%, 95-аас 99%, 10-аас 20% гэсэн. За бид нар санал асуултаа хаалаад нийт 55 оролцогчоос 67% нь 50-аас 90% нь одоо зорилготой хүрч чаддгүй гэж хариулсан байна. Энэ хариулт бол зөв хариулт юм аа. Тэгээд ерөнхийдөө 22% нь бол 95-аас 99%, 11% нь 10-аас 20% гэж хариулсан байна. За хамгийн сүүлийн асуулт аль нь цахим шилжилтийн зорилго биш вэ? Цахим шилжилтийн зорилго бол хэд байгаа? Энэний аль нь цахим шилжилтийн зорилго биш вэ?
За хоёр санал дээр ерөнхийдөө 100 холбож явж байна. Бизнесийн шин загварыг хөгжүүлэх, цахим технологиг нэвтрүүлэх гэсэн хоёр хариултан дээр манайхан ерөнхийдөө саналаа хуваагаад байна. За ихэнх хүмүүс маань харамсалтай нь 36% нь буруу хариулсан байна. Бизнесийн шин загварыг хөгжүүлэх гэж хариулсан нь бол буруу юм. Яг тэгвэл цахим шилжилтийн зорилго бол бизнесийн шин загварыг хөгжүүлэхийн төлөө явж байгаа. Харин цахим технологиг нэвтрүүлэхгүй. Яг тэгвэл цахим технологиг нэвтэрсний дараагаар цахим шилжилт бол явагдах ёстой гэсэн ийм юутай учраас. За ингээд хамгийн сүүлийн биднээсээ асуулт бол Accelerator Lab-ыг монголоор юу гэж орчуулбал тохиромжтой вэ? Манайх нэлээд бодож ах шиг байна. Одоогийн байдлаар хариу орж ирээгүй байна. Accelerator Lab-ыг монголоор юу гэж орчуулдаг юм бэ? За ерөнхийдөө хурдасгуур, хөнгөвчлөх, хөдөлгөөгч, дэмжигч, хөгжүүлэлт, хурдасгагч, эрчимжүүлэгч, инновац лаб. За 24 санал дээр хурдасгуур лаб гэсэн одоо санал бол хамгийн их олон хүн ийм саналыг гаргасан байна. За ерөнхийдөө бол бидний ер нь ажилдаг одоо арга хүн байрал гэвэл хүмүүсээс аль болохоор маш богинохон хурдан хугацаанд хүмүүсээс одоо саналыг авах ийм юу байгаа. Ийм арга байгаа. За тэгээд одоо би дараагийнхаа слайдыг та бүхэндээ харуулъя. Заавчлаарай баг зэргийн техникийн садлах гарчлаа. За тэгээд ерөнхийдөө энэ тоглоомонд оролцохдоо та бүхэн яагаад цахим шилжилт, дижитал боловсрал гэх мэт зүйлийг асуу гэж бодож байгаа хаа. Тэгвэл манай одоо A-Lab-ийн дараагийн 100 хоногт тогтож судлах сэдв нь ерөнхийдөө цахим шилжилт юм байна. Яагаад энэ сэдвийг сонгож авсан бэ гэхээр нүүбийн хөгжлийн хөтөлбөрөөс ковидын дараах Монгол улсад тулгамдж буй асуудал хөгжлийн чиг баримтал юу байх вэ гэсэн сэдвээр нийгмийн олон тал төлөөллийг оролцуулсан цуврал хилцүүлгүүдийг бол 2020 оны туршид бол явуулсан байгаа. Энэ үйл явцыг sense making гэж нэрлэдэг бөгөөд энэхүү хилцүүлгийн үр дүнд ер нь энэ зурган дээр юу одоо манай screen share дээр за ковидын дараах Монгол улсын одоо нөгөө зурган дээр харагдаж байгаа одоо том зорилгыг тодорхойлсон байгаа. За би одоо нэг зураг харуулах гэдэг юм уучлаарай. За тийм энэ зурган дээр харагдаж байгаа 7 ширхэг том зорилтыг бол тодорхойлсон байгаа. За тэгээ энэ зорилтуудын нэг чиглэл нь болохоор цахим шилжилт байгаа юм. За тэгээд ялангуяа ковидоос шатгаасан хөл хорой асуудал бэрхшээлүүд нь цахим шилжилттэй шууд холбоотой учраас бид энэ асуудал дээр төвлөрөхөөр шийдсэн байгаа.
За бидний хүсэл бол цахим шилжилт хүн бүрт хүртээмжтэй тэдний эрх тэгш байдлыг хангасан байгаасай гэж хүсэж байгаа юм аа. Хүртээмж эрх тэгш байдлыг хангахын тулд төрийн үйлчлэгээ цахимжуулахаас гадна иргэдийн цахим боловсрол буюу digital literacy-г хөгжүүлэх нь хамгийн чухал гэж үзэж байгаа. За тэгвэл энэ digital literacy нь одоо аль түвшинд байна? Хэрхэн сайжруулах юм гэдэг асуудлууд дээр хариулах шаардлагатай. За үүний тулд бид нэр боловсрол, шинжлэх ухаан, инновацийн байгууллагууд хувийн хөвшилтэй хамтарч ажиллахаас гадна судалгаа санаачлагуудыг бол туршиж үзэх юм байна. За тэгээд энэ дээрээ үндэслээд олон янзын уралдаан зохион байгуулж төрөл бүрийн төсөл хөтөлбөрүүдийн санааг туршиж одоо хэрэгжүүлэх боломжтой эсэх үр дүнгээ өгөх хэсгийг нь бол одоо туршиж үзэх юм аа. За тэгээд энэ турших гэдэг одоо ажлынхаа хүрээнд бид нар энэ дижитал шийдлийн уралдааныг зарсан байгаа. За тэгээд энэ уралдааныг зарснараа одоо манай залуучууд, манай ерөнхийдөө энэ технологи, дижитал юмыг сонирхдаг хүмүүс маш идэвхтэй оролцож үнэтэй санаа шийдлүүдээ бол биднэрт ирүүлсэн байгаа. За бидэнд ирүүлсэн саналын 40% нь эрүүл мэндийн үйлчилгээг түргэн шуурхай болгож сайжруулах, 20% нь боловсролын үйлчилгээ буюу цахим хичээлийн чанарыг сайжруулах чиглэлээр ирүүлсэн байна. За мөн 10% нь төрийн үйлчилгээний шуурхай байдал чанарыг сайжруулах шийдэл ирсэн бол үлдсэн нь өөр олон асуудлуудыг одоо хамарсан байна. Жишээлбэл хөдөлмөр эрхлэлт, хүнсний аюулгүй байдал, хог хаягдлын менежмент зэрэг маш олон одоо сонирхолтой саналуудыг бол биднэртээр ирүүлсэн байгаа. За ингээд бид нэр бүх шийдлүүдийн саналуудыг одоо уншиж үзээд үнэлгээ хийсний үндсэн дээр ерөнхийдөө бол нэг 3 шийдлийг бол шалгаруулсан байгаа. За эхний шийдэл нь бол Нандин Эрдэнэ олон нийттэй харьцах 11.11 төвд иргэдээс ирж буй одоо санал гомдлыг хэрхэн шуурхай шийдвэрлэх тухай санал юм аа. За одоо цөмөрөө видеог нь үзье. За өнөөдөр Нандин Эрдэнэ маань өнөөдрийн арга хэмжээнд одоо оролцож байгаа. За тэгээд Нандин Эрдэнэдээ үг хэлэх боломжийг олгоё. Энд дээр бид нар чамайг сонсож байгаа. За энэ нэг камер нээх боломжгүй байгаа тийм. За. За Нандин Эрдэнэ видео болохгүй ч гэсэн за болж байна. За таныг намайг Нандин Эрдэнэ гэдэг. За тэгээ юуны Accelerator Lab-ыг зохион байгуулж байгаа хүмүүстээ баярлалаа одоо илэрхийлээ. За тэгээд миний одоо энэ шийдэл маань энэ 3 шийдлийн одоо нөгөө нэг яг шалгарсан их баяртай байна. За тэгээд би болохоор Оросын албаны улсны Васипорос гэдэг програм хэмжээ компани гэдэг. За тэгээд миний шийдэл маань болохоор засгийн газрын иргэд олон нийтэд харилцах төв буюу 11 төвийн датан дээр за 5 жилийн дата буюу их хэмжээний датан дээр нь хэмэл оюун ухааны гүнзгий сургалтаар модельийг сургаад за тэгээд тэр сургасан модель нь болохоор ерөнхийдөө ямар үр дүнг гүйцэтгэх вэ гэхээр иргэдээс одоо ирж байгаа мэдээлэл нь ерөнхийдөө 3 төлөвийг дамжаад за тэгээд тухайн ямтаа очиод агентлагуудаа шийдвэрлэх гэсэн.
За энэ явцад болохоор менежерийн ялгалт хийх явц нь за шийдвэрлэж байгаа үйл явцаас бараг 30% буюу нийт одоо би одоо нэг шийдвэр гаргалаа гэхэд нэг хүсэлт одоо санал хүсэлт нэг агент гаргалаа гэхэд менежерийн ялгаж байгаа үйл явц нь тухайн шийдвэр гаргах одоо 30 хугацааныхаа одоо 30%-ийг одоо нөгөө менежерийн ялгах үйл явц буюу эзлээд тэр одоо нөгөө нэг үйл ажиллагаа нь илүү эзлээд тэгээд одоо нөгөө яг effective илүү үр дүнтэй байлгахын тулд энэ одоо хугацааг одоо богиносгох юм л оюун ухааны модельийг хөгжүүлсэн гэсэн үг одоо судалгааг хийгээд явж байгаа. За их баярлалаа. Нанди Эрдэндээ маш их баярлалаа. За дараагийн сонгогдсон шийдэл бол манай аз жаргалын оюуны өмчийн газрын мэдээлэл үйлчлэгийг цахимжуулан илүү үр хүртээмжтэй болгох аппликейшн юм аа. За одоо цөмөр аз жаргалын бэлтгэсэн видеог харъя. Сайн байна уу? Наран баярын аз жаргал гэдэг. Би дижитал шийдлийн уралдаанд энэ хүүшин дэслүү танилцуулж байна. Миний шийдэл болохоор оюуны өмчийн газрыг онлайн аппликейшн буюу смартфон дээр ийм тусгай аппликейшнтэй болох ийм зорилт тавьж шинэ шийдэл санаачлан гаргаж байна. Миний би 2017 онд оюуны өмчийн газарт анх харилцаа холбоо тогтоож исэн шинэ бүтээлээ өргөлөөх зорилготой. 2017 онд өргөлөө гаргасан ч гэсэн 2020 онд 3 жилийн дараа энэ хүүшин бүтээлийнхаа өргөдөл патентыг авч исэн. Тухайн 3 жилийн хугацаанд бол ямар ч мэдээлэл өгч байгаагүй. Хаана аль үе шатанд явж байгаа, хин дээр ямар үе шатан дээр гаццсан байгаа, надаас ямар илүү мэдээлэл шаардлагатай вэ гэдгийг огт мэдээлэл байхгүй байсан. Тэгэхээр энэхүү онлайн аппликейшн буюу смартфон, Apple бол Android дээр байрлах аппликейшн уг асуудлуудыг шийдэх болно. Төстэй лого, трейдмаркуудыг шууд тухайн аппликейшнийг ашиглаад уншуулад энэхүү аппликейшн, энэхүү логон, трейдмарк нь Монгол улсын оюуны өмчийн газар бүртгэлтэй байна уугүй гэдгийг шууд тухайн техник технологи ашиглаад мэдэх боломжтой датабазаас хэрвээ байвал адилхан санаа байна, адилхан лого давхцсан байна. Хэрвээ байхгүй бол шинээр бүртгүүлж болно гэд дараагийн шат руугаа явдаг. Хоёр дахь шийдэх асуудал бол оюуны өмчийн газарт гарах онлайн заавар өргөлийн жишээ байршуулна. Яаж онлайнаар энэ аппликейшнийг ашиглан оюуны өмчийн газарт патентыг бүртгүүлэх, лого бүртгүүлэх бүх амар зааварчилгаатай. Тэгээд тухайн аппликейшнээр шууд бүртгэлээ аваад явах боломжтой. Өөрийн оюуны өмчийн газарт гаргасан шийдвэрийн шинэ бүтээлийн өргөдөл хүсэлтийг явцыг хянах боломжтой. Дөрөвт болохоор сүүлд нь болохоор оюуны өмчийн зөрчилтэй тохиолдлуудыг харилцагч нар болон оюуны өмчийн зохиогч нар зургаар болон бичлэгээр уг аппликейшнийг ашиглан оюуны өмчийн газарт гомдол гаргаад тухайн гомдлыг оюуны өмчийн газар шийдвэрлэх боломжтой. Ийм төгс шийдлийг бүтээсэн ийм аппликейшнийг би бүтээхийг хүсэж байна. За өнөөдрийн манай арга хэмжээнд аз жаргал бас оролцож байгаа. За тэгээд аз жаргалыг боломжтой бол камера өгөөд тавчхан мэдчилгээ хийлгөө гэж хэлмээр байна. Сайн байна. Намайг сонсож байна уу? Сонсож байна. За та бүхэнд баярлалаа. Юуны өмнө ингээд Accelerator Lab-ыг Монголд оруулж ирээд хэрэгжүүлж байгаад маш их баяртай байна. Тэгээ бас маш их олон залуучуудад өөрсдийн гэсэн шин санаагаа ингээд аль бие усаар хэрэгжүүлээ бас та бүхний дэмжлэгтэйгээр бас суралцаад санаагаа хөгжүүлээд ингээд явахт нь бас хувийн нэмэр оруулах хаа гэж би өөрөөр итгэлтэй байна. Тэгээд бусад оролцогчнуудаа бас баярлалаа. Тэгээ та бүхэнд хамжилт хүсье. Баярлалаа. За аз жаргалтай маш их баярлалаа. За тэгээд дараагийн хамгийн сүүлийн 3 дахь шийдэл бол цолон баяр ахлагчтай хангал системс багийн санал юм аа. За айл өрхүүдэд өрхийн эмнэлэг хэмээх үйлчлэгийг бодит утгаар нь үзүүлэх зорилготой. За ингээд бас хэдүүлээ хангал системсийн бэлдсэн юг видеог үзтгэе. Сайн байна уу? Манай хангал системс компани 2015 онд үүсгэн байгуулагдаж Smart Монгол төслийг хэрэгжүүлж байгаа. Smart Монгол төсөл гэдэг маань айл өрх гэр бүлийн хэрэгцээнд төвлөрч тэрийг одоо хангах шийдэл гаргахад төвлөрч ажилладаг. За одоогийн байдлаар бол манай систем дээр 15,000 гаруй айл өрх бүртгэлтэй орон сууцны үйлчилгээтэй холбоотой хэрэгцээгээ хангаад ингээд явж байна. За энэ удаад бид нэр танай A-Lab хурцгуур төсөлтэй хамтран өрхийн эрүүл мэндийн үйлчилгээг шинэ шатнд гаргах хүсэлтэй байна. Өөрөөр хэлбэл
гэр бүлийнхээ эрүүл мэндийн өгөгдлийг одоо шүдний эмнэлэг, дотрын эмнэлэг, лаборатори гэх мэт олон их усраар цуглуулж чадах боломжийг нээж өгнө. Тэр өгөгдөл дээр нь өрхийн эрүүл мэндийн одоо эмчин одоо хэмэл оюун ухааны тусламжтайгаар дүн шинжилгээ хийж одоо өвчлөөс урьдчилан сэргийлдэг болох шийдэл юм аа. За хүмүүс бол гинтл одоо хорт хавдраар өвдсөн мэт бол ярьдаг. Бид бол шалтгааныг нь тухайн өрхийн одоо эрүүл мэндийг хариуцж байгаа тогтолцооноос хайж үзээд энэ бол эрүүл мэндийн өгөгдлийг, динамик өгөгдлийг цуглуулж зохистой дүн шинжилгээ хийдэггүйтэй холбоотой юм байна гэж үзсэн. Ер нь бол өрхийн нэртэй боловч энэ хорооны эмнэлэг мэт ажилдаг арга барилыг өөрчлөхгүйгээр бол өвчнөөс урьдчилан сэргийлнэ гэдэг ойлголт бол хэрэгжихгүй юм аа гэж бодож байна. Ингээд бид өөрсдийн одоо чадвар, нөөц, боломж, туршлага дээр үндэслээд энэ асуудлыг шийдэхээр ажиллах болно. За хангас системс багийнхан маань бас өнөөдөр хүрэлцэн ирсэн байгаа. За тэгээд хангас системс багийг үгээ хэлнэ үү, үг хэлнэ үү, бас товчхон үг хэлнэ үү гэж баримаар байна. Сайн байна уу? Миний юу сонсогч байна уу? Харагдаж байна, сонсогдож байна. За баярлалаа. Манай компани бас сүүлийн 5 жил энэ өрх гэрт зориулсан платформыг хөгжүүлэхээр ажиллаж байгаа. Одоо яг л өөрсдийнхөө нөөц боломж хүчээр үндэслээд ажиллаж байгаа. Тэгээ өнөөдөр ингээд UNDP Accelerator Lab үүсгэн байгуулагдаад үйл ажиллагаагаа эхлээд тэгээ бид нартай ингээд хамтраад энэ өрхийн эрүүл мэндийн үйлчилгээг сайжруулах чиглэлээр ажиллах болсонд бол үнэхээр баяртай байна. Ингээд та бүхэнд амжилт хүсье. Тэхэн баярлалаа. За ингээ бүх оролцогч нартаа маш их баярлалаа. Тэгээд хэдийгээр санаа шалгараагүй ч гэсэн биднэрт маш их үнэтэй санал зөвлөмжүүдийг өгсөн бусад оролцогчдоо бас энэ цагшааны далимдуулан баярсан талархснаа илэрхийлье. За тэгээ биднээсийн Accelerator Lab-ийн одоо хувьяас бол эдгээр санаа шийдлүүдийг цаашдаа улам хөгжүүлж ажил хэрэгэх болох тал дээр цөмөрөө хамтарч ажиллах болно гэж хэлмээр байна. За тэгээ хөл хорой маань суларч байгаа учраас сонгогдсон байгууллагуудтай, багуудтай нүүбийн хөгжлийн хөтөлбөрийн сертификат, дурсгалын зүйлсийг бид удахгүй хүргэж өгөх болно. За тэгээд ерөнхийдөө бол миний энэ хэсэг маань ингээ өндөрлж байна. Ингээ микрофон алдар сайхандаа шилжүүлье. За баярлалаа. Санчрын булгайгч. Одоо бид нар яг панел буюу fireside chat-ийн хэсэг рүү орох гэж байна. За өнөөдөр манай зочныг би юу ачи? Товчхон танилцуулга өгчээ. Өнөөдөр манай хоёр зочноор салбартаа одоо тэргүүлээд танигдсан хоёр зочин ирсэн байгаа. Бэмб жаргал Fara Foundation Mongolia гэсэн төрийн бас байгууллагын үүсгэн байгуулагч. Та бүхэн түүнийг Hippocard, Fara Education гэд бас таних бах. Пүрвсрэн старт компани үүсгэн байгуулагчдын нэг байгаа. Энэ стартап entrepreneur экосистемийг хөгжүүлэх дээр ажиллаж байгаа. Тэгээ энийг бол бид нар нэг хийдэг ажлынхаа sense and explore буюу эрэл хайгуул, нэмэлт мэдээлэл авах гэдэг хэсэг гэж ойлгож болно. Тэгээ бид нар нэг асуултаа би тавиад ингээ харилцан яриад явна. Тэгээд та бүхэнд нэмэлт асуулт байвал чат бичиж болно шүү. За, бэмж жаргал пүрвсрэн хоёрыгаа өрье. За би тэг шууд асуултаа шууд тавиа явчих дөө. Яг та хоёрын хувьд бол одоо захим шилжилтэд юу гэж хардаг вэ? Одоо захим үндэстэг гэхлээр Монгол хүнд яаж бууж юм? За би бэмж жаргалыг харж байгаа болохоор бэмж жаргалаас эхлэе ярьж байгаа. За хай. За бүгдээрэнд өдрийн мэнд хүргэе. Тэгээ бас юм хурдсуур лаборатори гэж нэрлээд байна те хүмүүс ийм лаб нээж байгаад нь бас баярлалаа. Бид захим шилжилтийг юу гэж харж байна? Ялангуяа монгол хүмүүст юу гэж харж байна гэхээр ерөнхийдөө түрүүн бас нөгөө та админтээ дээр асууж байсан шүү дээ. Захим шилжилтийг хүмүүс юу гэж харж байна гэж санал турааж байхад их тохиолдолд мал дээр мэдээж хүний амьдрал хэлбэршүүлэх. Тэгээд дээрэс нь бүтээлч байдлыг нэмэгдүүлэх. Тэгээ хүний одоо цаг болон санхүүд нь бас эерэг байхаар юм шийдлүүдийг олохыг бол захим шилжилт гэж харж байгаа. Монгол хүмүүсийн хувьд бол хайцангуй одоо бол энэ бол сүүлийн 3 жил Fara Foundation-ы дижитал литерasiгээ заагаад явж байгаа. Гэхдээ бид нар нөгөө хүүхдүүдэд заадаг. Гэхдээ монгол хүмүүсийн хувьд бол бас нөгөө хувь хүмүүсийнх нь одоо чандар найгуу тийм альва зүйл тийм дасан зохич чадвар айгуу сайтай. Тийм болохоор ерөнхийдөө бол захим шилжилт бол монгол хүмүүст бас
айгуу сайн орж ирж байгаа юм шиг ер нь харагддаг. Яг бид нар тодорхой чиглэлээр ингэж нөгөө нэршиж ингэж тестлээгүй боловч маш их хүмүүс бол идэвхтэй одоо технологиг ашигладаг болсон байна. Тэгэхээр би бол яг бидний одоо монгол хүмүүсийн хэрэглээ амьдрал технологиг яаж нэвтрүүлж байгаа нь бол бас илэрхийлж байгаа гэж харж байгаа. Гэхдээ мэдээж сайжруулах, хөшөө хийх зүйл зөндөө бол байгаа. За бүрсрэн За сайн байна уу бүгдэнд нь new normal амьдралын мэндийг хүргье. Өнөөдөр ч одоо new normal life гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгээд маш гоё зүйл хийж аваад маш их баяртай. Яг тэгвэл яг энэ accelerator хурцуур гэдэг үгийг анх 2013 онд баха манайх бас Startup Mongolia гэх төрийн бас байгууллага багтаа IT парк дээр анхны accelerator хөтөлбөр гээд хэрэгжүүлж ирсэн. Тэгээд хурцуур хөтөлбөр бол яхаа аргагүй цоо шин. Тэгээд ийм зүйлийг бас ингэж олон хүн яриад ийм байгууллагууд хэрэгжүүлж байгаад бол маш их таатай байна. Тэгээд ялангуяа дижитал шилжилт инновац гэдэг сэдвүүдэд бариад явж байгаад бол яг салбартаа ажиллаж байгаа хүмүүсийн нэгний хувьд хэлэхэд бол айгүй баяртай шүү. Тэгээд энэ бас дээрэс нэмж хэлэхэд сүүлийн 3 сар 4 сар би бүх онлайн уулзалтанд ингээд орж үзлээ, хурлуудаа хийж үзлээ. Тэгээд яг ийм гоё зохион байгуулалттай хурлууд бас айгүй хоор ажиллагдсан. Тэгээд танаа энэ онлайн уулзалтад маш гоё зохион байгуулалттай болж шүү гэдгийг хэлмээр байна төрүүлээ. За тэгээд захин шилжилтийг энийг бас соёлыг юу гэж хардаг вэ гэд асуухад би бол цэвэр яг ийм хурцуур гэж хардаг. Юу байгууллага дээр ч байна уу, улс орон дээр ч байна уу энэ ч өөрөө аналогыг дижитал болгож байгаа л хувилбар шүү дээ. Тэгээд яагаад ийм болгож байгаа гэдээ харахаар айгүй энгийн өмнөх одоо модельуд маань хурдаа гүйцэхгүй байна. Бид нар ингээд хурдан явъя гэх юм бол мэдээж хурдаа гүйцэхгүй байна. Хурд хэрэгээр яваад энэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр морьтой болж байгаа бол энэ асуудал гэж би бол хардаг. Тэгээд яхаа аргагүй сайн манай бэмж аргалын хэлдгээр бол манай монголчууд маань юмыг хүлээж авах та маш сайн. Гэхдээ одоо нэг яг асуудал гэхээс илүүтэйгээр яхаа аргагүй нөгөө байгалийн шалгуур гэдэг утгаараа төрүүлж гарч ирсэн компаниуд маань өөрөө энэ нөгөө соёлынхаа үрийг тайраад мөсөө хагалаад явах юм том чаленжтай толгордог. Энэ маань өөрөө бас тодорхой хэмжээний цаг хугацаа авдаг байгаа. Одоо чинь та бүхэн амьдрал дээр харах юм бол хамгийн түрүүнд одоо лендемэнийг мэдэх бах те лендемэнийг бүгдээрээ хамгийн том одоо энэ баг санхүүгийн салбарт дижитал шилжилт хийсэн тэргүүний компаниудын нэг гэж одоо бүгд хүлээн зөвшөөрөх бах. Энэ компани маань өөрөө жишээ нь бүх хүмүүс зүгээр аппликейшнээ хэрэглүүлэхээс өмнө баг те маш их мөнгөийг зараад одоо зүгээр л энэ ч өөрөө финтек гэдэг чинь юу юм бэ? Цахимаар зээл олно гэдэг чинь юу юм бэ гэдэг айгүйх юм одоо нийгмийн ажил гэх юм уу те энэ ажлуудыг хийж байгаа байхгүй те. Гэхдээ энэ маань бас өөрөө монголчууд маш хурдан хүлээж авдаг. Хамгийн түрүүнд банк санхүүгийн салбарууд маань тэр чигтээ одоо айгүй гоё дижитал боллоо. Маш гоё хурдсаж чадлаа. Тодорхойлолтоор. За тэгээд одоо хүртэл ингээд бүр хэрэглэгчд маань бүр улам амар их юм нэг чинь ингээд банкныхантай бид нар хоцлохгүй ажилладаг болохоор улам их юм нэг чинь гэдэг байгаа байхгүй те зүгээр л гэрээсээ одоо зүгээр сууж уцаараа карта захиалаад уцаараа бүх юмаа хийдэг болмоор энэ салбар руу бүр ямар ч очих шаардлагагүйгээр бүх зүйлийг хийдэг болмоор байна гэдэг хэрэглэгчээсээ эргээд юмнууд нэгч эхэлж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө түрүүн та бүхний бас ярьсан нөгөө соёлын асуудал байгаа шүү дээ тий. Шилжилтийн нөгөө хэрэглэж байгаа хүний хэрэглэгчийн соёлын асуудал маань бас энэ дээр хөндөгдөж байгаа. Тэгэхээр Монгол хэрэглэгчид маань яхаа аргагүй хурдан ямиг ингээд адапт хийж чаддаг. За эргээд манай компаниуд маань ч гэсэн айгүй бас хурдан ажиллаж байгаа. Тэгээд төрүүлж ялангуяа гарсан компаниудтай энэ донд бас төрүүлээд гарах компаниуд байгаа гэж бодож байна. 100% юм байна тий. Мөс сагалж байгаа компаниудтай хэлэхэд бити шантраараа бити ингэж нөгөө нэг хоошоо ухраараа хамгийн угаасаа түрүүнд хийдэг компаниудын ажил бол энэ соёлыг таниулахтай байдаг шүү. Тэгэхээр тэр ажлыг бас давхар хийж байгаа явж байгаа гэдгийг бас бити мартаарай гэж хэлмээр байна. Тэгээд танаа байн байгууллага танаа төсөлч гэсэн бас тийм юм хийж байгаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Мөс хагалж байгаа гэдэг чи бас их гоё хэлдэг байна шүү дээ тий. За тэгээд дараагийн асуулт болохоор яг илүү та бүхний одоо хувь хүний сонирхол чиглэлээс илүү явчих гэж бодлоо. Одоо яг өөрсдөө энэ салбарт ажиллаж байгаа дижитал шийдлүүд нэвтрүүлж байгаа, эсвэл дижиталыг дэмжиж байгаа хүний хувьд танд одоо хэрвээ мөнгө, цаг хугацаа асуудал биш байсан бол ямар салбар сэдвийг сонгож авч ажиллах байсан бэ? Одоо ямар дижитал шийдлэр ямар асуудлыг илүү чухалчилж авч идэх байсан бэ? Бид бол яг нөгөө дижитал литерси буюу бид фара угаасаа өөрөө боловсролын байгууллага. Тэгэхээр бид нэр яг дижитал литерси буюу юм захин одоо тоон бичиг үсгэтэн гэж монгол руу орчуулагдаад байгаа юм. Бас захин бичиг үсгэтэн гэж орчуулагдаад байгаа юм. Тэгэхээр бас эднэр дээр бид нэг тогтсон нэршилтэй болох хэрэгтэй баг. Яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Гэтэ хэрвээ яг нөгөө одоо бол яг
нөгөө цаг мөнгө байсан бол тэгэхээр одоо бид хэд бол мөнгө багтаа ч гэсэн тэгэл цагаа гаргаад хийж байгаа. 13-аас 18 настай хүүхдүүдэд яаж захин орчинд аюулгүй байх вэ? Яаж одоо сошиал медиагийн хэрэглэг зөв хэрэглэх үү? Яаж өөрсдийнхөө хувийн орон зайг одоо захин орчинд байлгах уу? Дээрээс нь яаж өөрсдийгөө аюулгүй байлгах уу? Яаж хүн төлөвлөхгүй байх уу? Одоо дээрээс нь хамгийн чухал асуудал бол нөгөө эерэг орчин яаж бүтээх үү? Маш их одоо зөв орчин байна. Бас маш их хурамч мэдээлэл, худал мэдээллүүд бол захин орчмоор явж байгаа. Энэ бүхнийг яаж фильтрэх үү гэдэг тал дээр бол бид нэр нэлээд ажилтдаг. Тэгээд дараа нь мэдээж харсан зүйл бол мэдээж бид нөгөө дэд бүтцийн асуудлыг ярих хэрэгтэй. Бид нэр захин шилжилт ярьж байгаа үед бол дэд бүтц бол зайлшгүй шаардлагатай. Ганцхан бид нар мэдээж нөгөө одоо хувийн хөвшлүүд, төрийн байгууллагууд захин шилжилт рүү орох хэрэгтэй гэдгийг ойлгосон. Одоо эдийн засгийн байгууллагууд, банк санхүүгийн байгууллагууд бүгд орчлоо. Одоо боловсролын салбар сая энэ ковидоос хамааралтай бид хэд одоо энэ пандемик үед чинь бол яг одоо амьдарч сурж штэ захин боловсрал гэдэг зүйлийг олгож байна. Тэгэхээр боловсролыг бас ахмаар авах боломжтой байдаг юм байна гэдгийг байгууллагууд маань ойлгочлоо. Одоо дараагийн шилжих салбар маань бол мэдээж эрүүл мэндийн салбар. Эрүүл мэндийн салбарт бол энэ захимжуулалтыг оруулах хэрэгтэй. Түрүүний бас нөгөө сонсож байхад энэ уралдаан зарлахад бас нөгөө өрхийн эмнэлэг дээр ингээд захим шилжүүлэлтийг хийнэ гэж ярьж байхад бас би хүмүүсээс энэ салбар руу сонирхож байгаад маш их баяртай байсан. Гэх мэтчлэн залбарууд руу бол хэрвээ хөрөнгө мөнгө цаг хугацаанд байвал ормоор нь. Гэхдээ маш том проблемыг одоо маш том асуудлыг бид нэр одоо улс орноор одоо ингэж нүүр тулж байгаа. Энэ үед бол мэдээж хувь хүн болгон байгууллага болон өөрсдийнхөө нөөц бололцож чадах бүхнээрээ яг тухайн одоо том проблемын одоо нэг жижиг хэсгүүдээс нь эхэлж шийдлийг олох хэрэгтэй болов уу гэж боддог. Тэгэхээр би бол яг дижитал боловсрал одоо захин мэргийн том бичиг үсгэтэн гэсэн энэ боловсролынхаа ямар бол нэлээд илүү анхаарч ажиллана л гэж одоо хувьдаа бодож байна да. Баярлалаа. Би болохоор илүүтэйгээр одоо дижитал инновац талтай гэх юм бол төлхөө нөгөө 100% баг гарааны бизнесүүдтэйгээ стартапуудтайгаа өдөр болгон тулж ажилладаг. Тэгээд бас адилхан мөнгө авахгүй ч гэсэн одоо цаг цаваа гаргаад бүх цаг цаваараа дэнчин тавиад ингээд ажиллаж байгаа. Манай экосистемийн хувьд бол бас хөрхөн одоо хоргон хөгжөөд явж байгаа юм салбар. Тэгэхээр яхаагүй би бас яг энэ салбар руугаа л орох байх гэж бодож байна. Хэрвээ надад цаг мөнгө байсан бол ялангуяа стартап гэдэг маань өөрөө маш их цаг хугацааг авдаг. Одоо нэг стартапын амьд үлдэх хугацааг нэг 2-3 жил те. За тэгээд амжилтанд хүрэх хугацааг нь бол 7-10 жил гэж дүгнэдэг. За бүр angel investor-ууд бол одоо нөгөө цахиусан тэнгэрийн хөрөнгө оруулагчид маань одоо 5-10 жилийг харж одоо стартапуудад хөрөнгө оруулдаг ба уламжлалт хөрөнгө оруулагчаас ялгаатай гэх юм бол тэгэхээр нөгөө талдаа яг энэ нөгөө салбарыг accelerator бид нар ч бас адилхан accelerator хийдэг. Accelerator хийж байгаа хүний хувьд харах юм бол би бас яг хэрвээ надад цаг хугацаа байгаа гэж харах юм бол би бас яг ингээд 5-10 жилийг эндээ зохицуулж байгаа. Тэгэхээр яг энэ салбар руугаа орох буюу яг стартапуудаа битүү дэмжих, бүрэн дэмжих те эдрийг улам хурцсах тал руугаа би бүх мөнгө цаг цаваа оруулна гэж бодож байна энэ асуултын хүрээнд. Тэгээд стартап бол яхаарахгүй маш их цагийг авдаг. За зүгээр нэг төсөлт биш эдгээр маань өөрөө яг нийгмийн асуудал болон ялангуяа нийгмийн асуудал шүү дээ. Нийгмийн асуудлуудыг энэ уламжлалт салбаруудыг маш бага өртгөөр бүр хэний ч төсөөлөөгүй маш бага өртгөөр тэгээд маш хурдан хугацаанд шийддгээрээ шийдлийг боловсруулдгаар одоо стартап гэж нэрлэгддэг байгаа. За тэр утгаараа нөгөө эсрэг талдаа болохоор маш их өрсөлдөөнтэй тэгээд маш их алдаа оногтой эрсдэлтэй салбар байдаг. Тэр утгаараа маш их цагийг алддаг. Тэгээд онохоосоо бараг алдах нь нөгөө салбар байдаг. Гэхдээ маш гоё салбар. Тэгээд нөгөө хүүхний үзэл бодол зорилготой маш их нийлдэг болохоор би бас стартапуудтай ажиллана гэсэн энэ сонголтыг энэ гэж хариулж байна. Стартапуудтай ажиллах байх гэж бодож байна. За баярлалаа. Ер нь бол та хоёр яг хий гэсэн юм аа хийгээд тэрэндээ л хүч хөдөлмөр одоо өөрийнхөө залуу насыг зориулаад явж байгаа хүмүүс юм байна гэж ойлгоо. Тэгээд нөгөө талаасаа бодглохлоор яг түрүүний нөгөө нэг хилдэгүүд орж ирж байгаа штэ. Ингээл хүмүүс хаалгах, дижитал тоон үсэг бичгтэн ч гэх юм уу те. Энэ шиг ингээд яг энэ хэрэглээд ирэнгүүт бид нар ч гэсэн одоо яг ингээд хэрэглээд ирэнгүүт айгүй чиглэх ярих одоо ойлголтод нэгдэх юмуд гарч ирдэм байлаа. Тэр хэмжээгээр бас яг ингээд шинэ соёл дэс бий болгож байгаа гэж бодож байна. Тэгээд та бүхнээс бас яг сонсож байхад надад нэг юм анзаарсан нь яг эдгээр одоо зүйлсийг Монгол орчинд яаж болгох вэ? Тэрийг яаж хөгжүүлэх вэ гэдэг дээр хамаагүй мэдээлэлтэй болсон хүмүүс байгаа болохоор та бүхэнтэй бас яг хамтарч ажиллах
ажилласнаар одоо цаашдынхаа яг юг ойлгомжтой болох боломжтой гэж харж байна. Тэгээд яг одоо нэг ярий гэж бодож байгаа нь болохоор за яг захим шилжилтийг бид нэг дандаа сайн талаас нь яриад байдаг. Тэгвэл яг муу хувилбар нь юу байж болох вэ гэдгийг бас ярил зүгээр юм шиг санагдлаа. Тэгээд та бүхний харж байгаагаар одоо захим шилжилтийн хамгийн муу хувилбар ямар байх вэ? Одоо киногоор жишээ авъя гэвэл ямар кино байж болох вэ те? Бид нар одоо яг кино ч айгуу сайн дүр зураг гаргаж өгдөн шүү дээ те. Тэр талаас та бүхний санал бодлыг сонсъё гэж бодож байна. Тэгээд тэндээс бид нар бас сурах зүйл юу байна те? За. Яг киног ярангууд мэдээж нөгөө альва зүйл хоёр талтай. Мэдээж ингээл захим шилжилт маань биднэрт хурдыг авчирч байна. Биднэрт хэлбэр амьдрал бидний амьдралыг одоо хэлбэр болгож байна. Бүх мэдээллийг нээлттэй ил болгож байна. Тэр хэмжээгээр нөгөө тэр их одоо хурдан дотор амьдарч чадах, тэр их одоо хэлбэршүүлсэн одоо амьдрал ингээ амьдарч тасах. Тэгээд мэдээллүүдийг хүлээж авч боловсруулах мэдээж юм хувь хүнийх нь одоо нөгөө боловсролын одоо чадах бас энэ дээр амар шаардсан л да. Яг тэгээ кино гэд хэлэх юм бол яг хуу одоо нөгөө Netflix дээр Black Mirror гэд байдаг шүү дээ. Хүмүүс мэдэх бахтай. Black Mirror бол ер нь бол одоо хамгийн классик жишээ шүү дээ. Яг одоо технологиг амьдралд нэвтрүүлснээрээ ингээд ямар давуу талыг авчирснаа гэхдээ дандаа мэдээж гихтэй гэдэг зүйл нь дандаа гарч ирдэг. Гэхдээ одоо яг тухайн сэдвүүдээр одоо мэдээж хүний технологиг амьдралд нэвтрүүлэнгүүд маш их давуу зүйлүүд гарч ирж байгаа. Гэхдээ нэг зүйл нь бол заавал байдаг гэдэг ч юм уу те. Тэрэн дээр би яг нэг сошиал медиасын ангиар жишээ авч ярмаар байна л да. Нөгөө хүмүүс ингэж нөгөө одоо яг би эпизодын нэрийг бол санахгүй байна. Ямар ч сан 2 или 3 дахь сизон дээр байсан санагдаж байна. Тэгээд нөгөө ингээ хүн болгон өөрөө 3-1 баха. Тий нөгөө юу яадаг штэ утсаараа нөгөө ингээд би биндээ ингээ оноо өгөөд байдаг. Тэгээд нөгөө ямар хүн бэ, ямар боловсралтай, ямар одоо хүн бэ гэдэг нь одоо нөгөө нэг харилцаж байгаа би биндээ ингэж нэг рейтинг буюу оноо өгдөг. Тэр оноогоор ингэж нөгөө ранк тогтож юм класс үүссэн. Тэгээд тэрийг би хараад бас яг бодож байсан л да. Яг хитрхийн нөгөө боломж гэдэг чинь нөгөө хүнд тэгш олддоггүй. Тэгш бус боломжууд чинь ингээд янз хүмүүс янз янзын гараанаас эхэлдэг. Тэгээд тухайн тэр гараараа хүрэхин тулд хүн бүр янз бүрийн хөдөлмөр гаргадаг. Тухайн хүний өөрийнх нь бас нөгөө боловсрал хүмүүжилт маш их зүйл нөлөөлдөг. Гэтэл тэр зүйлсийг болохоор яг нөгөө шууд ингээ хэмжингүүтээ тэрүүгээр ингээд класс үүсгээд хуваана гэдэг нь өөрөө бас айгу өрөөсгөл. Тэрнээс болж ингээд маш их хүмүүс одоо сэтгэлийн дарамттай яг өөрсдийнхээ байгаагаар амьдрдаггүй ч юм уу гэх мэт юм сүрэг талууд айгу их гарч ирдэг. Дагаад нөгөө mental health буюу сэтгэлийн эрүүл мэнд, сэтгцэн эрүүл мэндийн асуудал бас гарч ирнэ. Тэгэхээр бас нөгөө хит хурдцтай ингэж хөгжиж байгаа тохиолдолд нөгөө хүмүүсийн бас бэлэн байлтал тэрэн хэрэг байх вэ гэдэг айгу чухал. Тэгэхээр нөгөө түрүүсүр ингээ хэлжсэн бид нар ингээд дээгүүр ингээд явж байна. Одоо ингээд хамгийн хүмүүс хагалж явж байна гэж байгаа шүү дээ. Анхны одоо стартапууд эсвэл энэ чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс яг хүмүүс хагалж явж байгаа гэж байгаа боловч яг нөгөө яг харахгүй бид нар чинь нэг экосистемд байгаа учраас олон нийтээрээ бүгд энэ талын ойлголттой байх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө тэгжээж бид нар нөгөө хамтдаа өгчөөсөн ш түрүүнд явж байгаа нөгөө илүү өндөр рейтингтэнүүд нь илүү өндөр оноо аваад амьдралаа гэхэд дараа нөгөө бага үнэлгээтэй хүмүүс нь одоо доор байж болохгүй. Тэгэхээр бид нар нөгөө энэ чинь өөрөө нэг л ертөнц бид нар нэг л улсад нэг л дэлхий дээр амьдарч байгаа учраас бүгд адилхан одоо бие нэгээ чирнэ гэдэг юм уу? Одоо нөгөө хүмүүс хагалж байгаа хүмүүс чинь нэг гэсэндээ соёлыг суулгаж тэр тухай одоо тэр боломжтой ойрхон биш байсан хүмүүстэй боломжийг олгож нөгөө чирх хэрэгтэй. Тэгэхээр яг нөгөө ингэж нөгөө бидний одоо ингэж чирж явж бид миний хэлээд байгаа нөгөө сүрэг зүйл маань арай дарагдана гэсэн үг. Түүнээс тийш ингээд хэсэг бүлэг хүмүүс нь ингээд маш хурдцтайгаар яг энэ амьдрал тасан цогцоод илүү их боломжийг бий болгоод илүү их зүйлийг өөрсдөндөө олоод илүү дижитал шилжилт рүү орлоо гэхэд яг энэ нөөц бололцоо нь үүсээг байгаа хүмүүс маань яах вэ те. Тэгэхээр тэднэрт зориулж одоо бас яг энэ төрүүл хэлж байгаа хүмүүс маань бас эргэж харж тийм үү ингэж одоо чирж бид нар бөөндөө хамтдаа ингэж энэ орчинд амьдрнаа гэж үүсэхгүй бол энэ бол ингээд маш том энэ дижитал шилжилт гэдэг чинь өөрөө маш том юм заагийг бас үүсгэдэг нэг сөрөг талтай. Тэгэхээр яг энэ зааг дээр одоо ингээд иргэний байгууллага, төр, хувийн хэвшил, одоо civil society гэдэг чинь иргэний нийгмийн байгууллагууд эдгээр ингэж нийлж ингэж энэ заагийг маш багасгах тал дээр илүү анхаарахгүй бол нөгөө эргээд бидний энэ шилжилтийн маань сөрөг тал нь бол яг энэ байх болно гэж би бол хувьдаа жоох айдаг учраас за чадлаараа боловсролууд илүү анхаарсан дээр. Тэгээ боловсрол дижитал литерсиг явж байгаа. Тэгээд нэг зүйл дээр бид нар буудаг л да яхаар англи хэлэн дээр буудаг. Би одоо ингээд дижитал литерси гэж бид нар ярьдаг. Бид нар сүүлийн 3 жил заалаа Facebook компанитай хамтраад хөтөлбөр боловсрууллаа. Бид нар нөгөө хөтөлбөрүүдэд 10 сургуулиуд дотор туршаад localize буюу Монголын хөрсөн дээр буулгаад заагаад үзэж хахад эргээд буцаад одоо яг англи хэл дээр буудын. Жишээлбэл онлайн, офлайн гэдэг үг маань одоо сүүлд технологийн хэлүүд чинь нөгөө сүүлд гарч ирсэн хэл.
Тэгэхээр бид нар тэрийг одоо монгол хэл рүү орчуулахад онлайныг бид нар цахим орчинд хийдэгтэй байдал гэсэн офлайныг цахим орчинд хийдэхгүй байдал гэж байна. Тэнгүүд нөгөө онлайн одоо буули те одоо онлайн safety гэж ярихад чинь одоо захин орчинд идэвхтэй байдлын аюулгүй байдал гэж орчуулах айгүй хэцүү. Тэгэхээр бид нар хүүхдүүдтэй заахтаа шууд одоо нөгөө тасн зохицол онлайн нь онлайн яриад офлайн нь офлайн ярьдаг ч юм уу. Гэх мэтчлэн ингэж нөгөө англи хэлтэй уялдах маш их асуудал гарч ирдэг. Тиймдээч бид нар одоо ерөнхийдөө бол яг юм одоо би бол хувьдаа ингээ хувь хүнийхэн зорилгыг бол мэдээж боловсролын ажил руу явна. Тэгээд бид захин шилжил, захин боловсрал энэ чиглэл рүү ажиллана. Дээрээс нь англи хэлийг бол бид нар заавал ингэж ойлгуулах хэрэгтэй. Англи хэл маань болохоор бидний энэ суурь мэдээлэлд хүрэх хамгийн том одоо түлхүүр болно. Тэгэхээр бас яг дижитал шилжилтийг хийх хэрнээ бид нар бас нэг юм улс орноо бүгдийн юм англи хэлтэй болгох нэг тийм бас хажуугаар нэг чирж авахгүй бол бас л нөгөө бид 1000 дижитал шилжилт ороод яг мэдээлэл дээр гарлаа гэхэд бүх мэдээлэл маань бас монгол хэлээр олдохгүй учраас энэ тал руу бас илүү анхаарах байсан. Тэгэхээр кино бол Black Mirror байна. Тэгээ хүмүүсийг бас үзээрэй те. Ерөнхийдөө өөрсдийнхөө бас энэ талаар ойлголтыг бий болгоорой л гэж санал болгоо да. Баярлалаа. Профессор гэдэг. Нэг кинонд миний санаа Nose Dive гэдэг анги байсан баха. Nose Dive яг эхний 3-1 гэж профессор хэлснээр тийм. Тийм яг 3-1 санагдаа тийм. Тэр бол айгүй гоё анги байдаг. Тэгээд бас үзег хүмүүс яхах юм бол заавал үзээрэй гэж зөвлөм маань. Black Mirror бол бүр яг өөр өнцгөөс харсан тийм. Бидний ирээдүйд яаж нөгөө нэг хамгийн хар бараанаар л харуулсан ангиуд бас байдаг те. Энэ нэг технологийн шилжилтүүд маань явагдсанараа хувь хүнд ялангуяа хувь хүндтэй ямар амар зүйл болж байна. Бид нэр хүүхдээ жишээ нэг анги байдаг л та бас би тэр ангийн ярьчих гэж бодож байна. Миний кино адилхан Black Mirror. Гэхдээ анги нь болохоор бас нэг өөр анги байдаг. Тэр нөгөө хүүхдээ ингээ хяндаг. Хүүхдээ төрөхт нөгөө нэг юм камер суулгацсан байдаг хүүхдтэй. Тэр амар юм дижитал технологи л доо. Ингүүтээ хүүхдээ хаана явж байгааг нь хардаг. Тэгээ уг нь ингээл багт нь бол ингээд яг хамгаалаад байгаа юм тий. Жохон болохоор хаана явж байгааг нь яаж байгааг. Тэгээ ингээд жохон том болоод ирсэн чинь нөгөө ээж охин хоёр чинь хэвлэж эхэлтэй маас тий. Тэгээ сүүлдээ нөгөө охин нь камер өөртөө камер байсныг мэдээд тэр чинь ингээд ямар ч хүүхний орон зайг болоод эргээд нөгөө тэр гэр бүлийн амьдрал ямар муухай болж байгаа вэ гэдэг тэрийг харуулсан жишээ. Тэгэхээр технологи өөрөө яхаа аргагүй нөгөө хурцсахаас гадна одоо бидрэг сейф байхаас гадна эргээд нөгөө эрсдлүүдээ адилхан дагуулж байгаа юм л та. Тэгээд энэ дээр бас нэг юм хэлэхэд би сүүлд нэг ном уншиж байсан. Тэрнээс болохоор ер нь дижитал шилжилтийн тухай ном байсан. Дижитал шилжилт ингээд нийгэмд улсууд ингээд улс орнуудад хийгдээд явхад яхаарахгүй нөгөө нэг ажлын байрны нөгөө заг гэдэг юм гарч байгаа юм л да. Хэрвээ одоо жишээ нэг жолооч байсан бол тий жолоочийн ажлын байр маань дижитал болонгот одоо автомат жолоодлоготой машин боллоо гэж бодоход тэр хүн маань ажлын байргүй болох юм нөхцөл байдал ингээд ихсэж идэг. Гэхдээ яг бас нөгөө бүх том судалгаа ингээ хараад үзэх юм бол дижитал шилжилтэд орсон энэ салбаруудад маань өөрөө хүний оролцоо байнгын явагдаж идэг, байнгын орох шаардлагатай байдаг. Гэхдээ юу байх шаардлагатай вэ гэхээр нөгөө жолооч дээр жишээ авах юм бол нөгөө жолоочтой хэрхэн гэрээсээ тэр механик одоо машина удирдах вэ? Одоо дрон удирдах гэж байдаг шүү дээ. Тэгээ дрон удирдах вэ гэдэг тэр сургалт маань байхгүй бол жолооч маань шууд ингээд баг гудамжинд хаягдчих байгаа байхгүй тийм. Жишээ нь яг бүх салбар байгуулах дээр адилхан бүгдээрээ ингээд дижиталчлагдчихж байгаа роботлогдох гэх юм одоо юу гэх юм те. Тэгж байгаа энэ нөхцөл байдал дээр эргээд нөгөө яг сайн манай бэмжаагийн ярьдаг шиг тэр нэг заагийг нөхөх ялангуяа юм сургалт тэр дараагийн төвшнийхэн тэр сургалтыг оруулж өгөхгүй бол боловсролын систем ч юм уу ямар нэгэн байдалд оруулж өгөхгүй бол эргээд бас яг юм ажлын байргүй болох гэдэг ч юм уу ийм нөхцөл байдлууд маань цэвэр ажиглагддсан байлээ. Тэгээд бараг шууд тэр тухайн салбарын 20% харж ирснээр шууд ажлын байргүй болох юм эрсдэл хүртэл байдаг. Гэхдээ эргээр харж чадах юм бол хэрвээ бид нэр тэр одоо юг боловсруулж те боловсрлоор нь хангаж чадах юм бол тухайн хүн маань тухайн хүний хийдэг байсан ажил маань өөрөө дараагийн түвшинд гарах буюу одоо тэр хүн маань боловсронгуудаа одоо баг магистр хамгаалчих байгаа гэсэн үг байхгүй. Дараагийн түвшинд гарахгүй эргээд нөгөө цалин нэмэгдэхтэй эргээд илүү гоё дуртай ажиллаа хийх, илүү гоё юм амар ажлыг хийх хүн ч өөрөө ингээл 100% ажлын төлөө төрөөгүй шүү дээ. Илүү амьдралтай гоё ажил хийх, утга учиртай ажил хийх юм нөхцөл байдлыг бас энэ дижитал шилжилт маань авчирж идэм байна. Тэгэхээр тэр нэг заагийг нөх боловсрал биднэрт боловсрал гэхээс илүү ур чадвар олгох систем одоо юу гэдэг нь те сургалт маань хэрэгтэй байдгаа. Тэгэхээр тэрийг дэвэргээхгүй хүн шиг бүгдээрээ яг гоё хийчих юм бол илүү гоё шилжилт хийж чадах байхаа гэж бодож байна. За сонирхолтой хариулт хэллээ. Баярлалаа. Ер нь бол их юм өөрчлөгдөн. Тэр өөрчлөлтөнд бэлэн байж чадахгүй бол бид нэр хувь хүнийхээ талаасаа түнчлэн
яг хөдөлмөрийн орон зай те эдийн засгийн талаас ч гэсэн хоцрогдох том аюултай тэр зайг бид нэр эртнээс одоо урд нь явж байгаа хүмүүс нь зөв чиглүүлээд нөхөж өгөх нь аягүй чухал юм а гэдэг тийм мессеж авлаа. Тэгээд бид нар ч гэсэндээ одоо яг хийж байгаа ажил дээр бол яг хүртээмжтэй дижитал захим шилжилттэй digital transformation-ыг илүү чиглүүлж ажиллахыг бодож байгаа. Тэгээд мэдээж хэрэг нь бол 1-2 хүний хийх юм бол биш, энэ бол аягүй олон хүмүүс хамтарч хийх шаардлагатай ажил баха гэж бодож байна. За тэгээд яг сүүлийн асуултыг шууд яриа авчи. Энэ дээр бол яг юу асууч л да. Яг хувь хүний хувьд бид нар өнөөдөр захим шилжилтэнд хурцсгын явуулъя гэвэл юу хийж болох вэ? Дундаж одоо монгол хэмжээ гэдэг юм уу те өөрийнхөө хэмжээнд юу хийж болох вэ? Юуг юу анхаарч явбал зүгээр ээ гэд асуучих. Тэгээд та хоёрын бас нэг онлайн аккаунтууд юу юм болоод авах юмсан гэдэг нэг асуулт ирсэн байна. Тэн дээр аливаар дагуулхад илүү мэдээлэл авах боломжтой. Instagram, Facebook тэрийг боломж гарвал бас хуваалцаа зүгээр хаа. За. Тэм жаргалаас яхаа. Хувь хүний хувьд бид нар юу хийж болох вэ? Яг өнөөдрөөс эхлэхэд юм уу те? Хувь хүний хувьд за бүр ингээ хамгийн яг хувь хүний хувьд айгүй олон зүйл хийх хэрэгтэй. Гэхдээ яг хамгийн одоо ойрттой өөртөө ойр ингээд хамгийн амархан зүйл нь л хэл сурах хэрэгтэй. Хувь хүний хувьд. Тэрийг бол заашгүй. Яг л бүх мэдээллүүд ихэнх нь англи хэл дээр бодит мэдээллүүд болтчихин тийм. Дандаа ингээд зөвхөн нэг хэл дээр мэдээлэл авах бас өөр айгүй өрөөсгөл. Тэгэхээр хувь хүн бол заавал нэг хэл сурах хэрэгтэй. Хоёрт хэрвээ ингээд захим орчинд амьдарч байгаа бид нар одоо ингээд бүх юм сайлангуй ковидос болоод хүн болгон гэртээ суугаад хүн болгон фейсбુક дээр байлаа. Фейсбુક дээр байхдаа фейсбુક дээр явж байгаа бүх мэдээлэлд шүүлтүүртэй хандаж сурах хэрэгтэй. Гэдг нь шүүмж сэтгэлгээтэй болох хэрэгтэй гэсэн үг. Энэ мэдээлэл нь үнэн үү, худлаа юу? Энэ мэдээллийг ямар хүн ширэлсэн болохоор үнэн бэ, худлаа вэ? Ягаад тэгэхээр худал мэдээлэл бол бодит мэдээллийг бодоход 6 дахин илүү хурдан тардаг. Тэгэхээр яг нөгөө илүү их хүн ингэ тараагаад байна гэдэг чинь тэр бол илүү их одоо худал байх магадлал өндөртэй гэсэн үг. Тэгэхээр яг тэр тал руу хувь хүний зүгээс бол заавал шүүлтүртэй ханддаг болох хэрэгтэй. Дандаа харагдаж байгаа бүх юм бол яг харагдаж байгаа шиг байдаггүй. Захим орчинд ялангуяа 3 дугаар хэрвээ хувь хүн нэгэнд одоо бид нар ингээ хүүхдүүд маань онлайнаар хичээл үзэж чинь, зүүмээр хичээл үзэж чинь. Тэгэхээр ингээд яг хувь хүнийхэн хүрээнд бол энэ хүүхдүүдийн захим орчинд аюулгүй байдлыг бас хангах хэрэгтэй. Ямар хүмүүстэй харилцаж чинь, ямар платформ дээр байна гэдгийг энэ бол нөгөө яг хувь хүний гэсэн юу болохоор би нөгөө нэг улс орны хэмжээнд ярьсангүй яг л одоо над чиг нэг хүн ингээл яг анхаарах хэрэгтэй зүйлүүд байхгүй. Тэгэхээр яг тийм зүйлүүдийг бас ингээ аюулгүй байдлыг хангах хэрэгтэй. Дээрээс нь бас нөгөө хувийн мэдээллээ захим орчинд тавихтаа бас их болгоомжтой хандах хэрэгтэй. Маш их хүмүүс маш их хувийн мэдээллээ захим орчинд тавьдаг. Тэрүүгээрээ хамаарч бас маш их одоо эрсдлийг өөрсдөн дээр авч яадаг. Physical эрсдэл буюу бодит эрсдлийг авч. Тэгэхээр яг юуг хувийн мэдээлэл гэдэг байгаа юм бэ гэдгээ бас аягүй сайн бодох хэрэгтэй. Гэр орныхан хаяг ч юм уу те хүүхдүүдийн сургуулийн зургийг ч юм уу бас тавихтаа их болгоомжтой хандах хэрэгтэй. Эцэст нь эерэг хандлагыг аягүй их бий болгох хэрэгтэй гэсэн. Ягаад гэхээр яхаа мэдээж сэтгэл зүйн хувьд бол маш их хүмүүс өнөөдөр гэртээ байгаа. Маш их хүмүүс олон цагийг онлайн дээр өнгөрөөж байгаа. Энэ нөгөө хүн чинь өөрөө нөгөө нийгмийн амьтан болохоор ингэж би биентэйгээ уулзаж ингэж үзэл бодлоо солилцож ингэж найзалж нөхөрлөж ингэж хэвийн амьдардаг. Гэтэл одоо бид нар бол нөгөө түрүүний бүчиг хэлсэн new normal те new normal маань одоо дахиад нормал болчиход байна л да. Ер нь яг энэ чиглэлийн одоо амьдралын хэв маяг. Тэгэхээр яг энэ нөхцөлд бас ингэж нөгөө сэтгэл зүйн эрүүл мэндээр маш сайн бодох хэрэгтэй. Тэгэхгүй бол маш их хүмүүс нөгөө сөрөг хандлага их ажиглагддаг. Ихэвчлэн их зүйлийг захим орчинд өнгөрөхөөр тэгэхээр ингээд өөрсдөө бас хязгаарлах хэрэгтэй. Захим орчны хэрэглээгээ гэсэн үг байхгүй яг л тэр нь нөгөө нэгсэндээ сэтгэл зүйн эрүүл мэндэд чинь бол айгүй ядаж тустай. Тэгээд нөгөө илүү бодит амьдралыг илүү үзэх байгаль орчинтойгоо илүү ойрхон байхтай. Тэрнээс чинь ингээд бүх цагийг захим орчинд өнгөрөх юм бол тогтож суух одоо чадвар хайгуу багасдаг. Жишээ авах юм бол та нар ингээд жоох хүүхдүүдэд ингээд утас юм уу компьютер дээр олон цагаар суулгахаар тэр хүүхдүүдийн хандлага болон характеруудад нь нөлөөлдөг. Тэгэхээр яг тэр хандлага нь яаж нөлөөлдөг вэ? Докторгүй, хит ууртай гэх мэтчлэн тиймэрхүү сөрөг дагаврууд байдаг болохоор яг хувь хүн хэрвээ та өнөөдөр олон цагийг захим орчинд өнгөрөөдөг бол хязгаарлах хэрэгтэй, дунд нь завсарлага авах хэрэгтэй. Дандаа битгий утсан дээр скролтоод ингээд сошиал орчин мэдээлэл аваад тэр багсан болгондоо итгээд тэрийгээ тэг сөрөг хандлага битгий гаргаарай л гэж одоо гих байсан гэж зөвлөж одоо би өөрөө бол тэгэх байсан. Тэгээд хэрвээ надаас одоо илүү мэдээлэл авъя гэх юм бол миний сошиал хуудас Facebook дээр би бим чаргаал аюуш чав гэдэг байгаа. Яг юун дээр гарч байгаа шиг. Миний энэ нөгөө энэ алтлаа. Энд гарч байгаа нэрээрээ би Facebook дээр байгаа. Тэгээд холбогдоод мэдээлэл авч болно. Тэгээд баярлалаа.
За баярлалаа бимжээ. Би болохоор хувь хүнийхээ үүднээс бас нэг юу гэж боддог гэхээр хамгийн түрүүнд хийх ёстой зүйл нь нөгөө бүх одоо дижитал шилжүүлсэн дээр ярьдаг та бүхний ч гэсэн ярьж байгаа соёлыг түгээх гэдэг ажлыг хамгийн түрүүнд хувь хүнийхээ үүднээс бас сайн чадах юм болов уу. Тэгээ хүн болгон бас энэ соёлыг түгээгээд явах юм бол илүү үр дүнтэй болов уу гэж боддог. Яагаад гэвэл одоо стартап те entrepreneurship гэдэг соёлыг одоо маш олон байгууллагууд маань маш олон жилийн өмнөөс ингээл ярьж эхэлсэн, дуугарч эхэлсэн. Тэгээ энэ соёлыг түгээх гэж стартап гэдэг чинь гэдэг байхгүй юу, энэгээр онцлог байхгүй юу, ийм сайхан зүйл хийдгээр онцлог байхгүй юу гэл те ярьж эхэлсэн гэсэн чинь одоо бүр ингээд улс төрийн хэмжээнд ярих хэмжээний олон улсын байгууллагууд аль хэдийн ярих хэмжээний хүрсэн байна. Тэгэхээр бидний одоо маш олон хүний оролцоо байгаа шин дээр тэр бүх хүмүүсийн бидний хийсэн хамгийн том зүйл нь өөрөө энэ соёлыг таниулахад бүгд гар бие оролцсон, бүгд одоо ам дуу нэгтэйгээр одоо стартап гэдэг чинь гарааны бизнес аахгүй юу, энэ чинь ингээд шинэ үеийн залуучууд ийм хийдэг байхгүй юу гэдэг чинь ингээд соёлоороо ингээд хилээрээ харилцаа тэр соёлыг ингээд тэр чигт ингээд түгээгээд явсан л та. Тэгээд энэ маань өөрөө маш үр дүнтэй байсан. Хинт ч мөнгө төлөөгүй те стартап гэж чи ингэж яриараа гэж хинт ч мөнгө төлөөгүй. Тэр яг энтэй адилхан зөв ингээд юмыг олон талаас нь гоё ингээд соёлыг түгээгээд ярьж чадах юм бол бид нар энэ дижитал шилжилтүүдэд явагдаж байгаа шилжилтүүдэд аягүй гоё бэлэн байгаад явах байх юм болов уу гэж бодож байна. Гэснээс ингээд удаан юм яриаггүй ингээд гэртээ удаан байхаар үг орж ирдэг юм байна. Уг нь ингээд айгүй ярьцдаг гэсэн гэсэн чинь үгийн сонголт Монголд аягүй модчт юм биш. Тэгээд энэ соёлыг одоо хэн болгон гоё сайхан түгээгээд яваасай гэж хүсэж байна. Тэгээд тийм л хүн зүйлийг хийсгэж хүсэж байна да хүүхнийхээ үднээс. За баярлалаа. Тэгээд сонирхолтой мэдээлэл өгсөнд баярлалаа. Ер нь бол та хоёрыг бас их дагуул их мэдээлэлтэй ойрхон байх юм байна. Тэгээд ер нь бас мэдээлэлтэй хүмүүс ч гэсэн мэдээлэлээ хуваалцаад хамтраад хөгжөөд байх хэрэгтэй юм байна гэж ойлголоо. Тэгээд бас дээрэс нь тодорхой хэмжээнд бас нөгөө аюулгүй байдал анхаарал юугаад алдахгүй байх. Тэг бүх юм дижиталлаа гэдэг одоо бүгдээрээ одоо хамаг амьдралаа 100% бас оруулахгүй байх талаас анхаарах талаар юм байна л да тий. За өнөөдөр зочин болж ирж ярьсан бэм жаргал профессор хоёртоо маш их баярлалаа. Тэгээд одоо ингээ манай үйл ажиллагаа ерөөхдөө бол дуусчээ. Тэгээд манай өөр арга хэмжээнд идэвхтэй оролцож байгаа бас үзэгчд сонсогчдоо баярлалаа. Ингээд арга хэмжээний хаалттай үгийг хэлнэ хэмээн нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч Элен Конкович таныг урьж байна. Thank you. This has been really inspiring today, I must say, listening to everyone. We had nearly 200 people tuned in, either as participants on this Zoom or on the Facebook Live. And it's really great to see so much interest in the country in Mongolia to this new initiative, which is being launched in Mongolia. Of course, the A-Lab is a network across the countries that UNDP is working in, and we're also making those linkages and knowledge sharing and looking at the good examples from other countries. But what we've seen today is that Mongolia has a fascinating amount of ideas and thoughts that are just percolating below the surface. So I think it's really great that we've been able to be together today for the launch, which I would like to say is only the start of the initiative now. And really thank our participants who participated in the development challenge, the 3 selected ideas which you heard about today, which we will be working with you to see about elaborating further. I've seen there's also been some in the chat, some ideas from people, and also the 2 fireside chat speakers now, giving us also some inspirational ideas and new ideas going forward. And overall, I think we need to really, I mean, the emphasis today has been on definitely the need to highlight areas for improvement, to accelerate, but also to be cautious about how this is done, to ensure that we also, are working in people's best interests. We're protecting and promoting human rights, and ensuring digital safety. Also for children and teenagers, as was mentioned, this is also very important in the work that we're going to do going forward. And I think, as Ambassador Rosenberg said in the beginning, I liked very much your quote about solutions on the margin are not marginal. And I think that's a good logo that we can also use in the work of the A-Lab, because really we're looking for
any idea can be a good idea, and we just have to unpack it and explore it and see how it can be applied in the local context. I was also very pleased to hear about the Netflix series Black Mirror. I hadn't heard of this series, and now I have something to watch on the weekend. This series, I just checked quickly, is actually from 10 years ago, from 2011. So even this discussion and dialogue is not even something entirely new. So I think this is also something that we can have a look at. I mean, how these new technologies and innovations are impacting on people's lives, and that we really want to work together to make the improvements for Mongolia. So I really want to take this opportunity to congratulate our 3 A-Lab colleagues, to congratulate all the colleagues in UNDP Mongolia who have also contributed over the last year to the sense-making exercise to come up with the challenges and the frontier challenges that we agreed to work on for Mongolia. And we appreciate also the collaboration with the Mongolian government. And look forward to really working together to bring synergies around the ideas that we can bring forward from the A-Labs, and also to roll them out and really accelerate them going forward to really help Mongolia build forward better out of the pandemic situation, and also really to focus on leaving no one behind, which is very much the focus not only of the UN, but also UNDP, of course. And it's very important that we really leverage these solutions to reduce inequalities, to reduce poverty, to increase digital literacy and access of people to services, so that really everyone in Mongolia can benefit from a healthy, happy, secure, well-educated life and future. So really thanking everyone for joining us today, and we look forward to working with you all going forward. Thank you, and a big clap out to everyone. We don't have the little emoji icons or whatever I see on here to do the clapping hands. So thank you, everyone. Thank you, everyone who's tuned in. We very much appreciate your interest. Thank you. Баярлалаа Элен. За одоо ингээд манай энэ арга хэмжээ ингээд өндөрлж байна. Өнөөдрийн арга хэмжээнд оролцсон хүндэт зочин та бүхэнд бүгдээрээ баярлалаа. Тэгээд одоо түрүүн хэлсэнчлэн энэ бол аюу олон хүмүүсийн хамтын зүтгэл байх олон тийм учраас бид нэр бас шинэ мэдээлэл авах, хамтарч ажиллах бүх боломжууд нээлттэй хүлээж авнаа. Тэгээд манайд одоо түрүүн чатанд саналууд ирчихсэн. Тэрийг нэмэлт мэдээлэл авъя бол манай одоо email хаягаар alab.mongolia@undp.org-аар холбогдоод бид нартай холбогдож мэдээлэл авч цааш хамтрах боломжийг судлаа. За баярлалаа. UNDP set out to build the world's largest and fastest learning network on sustainable development challenges. In less than a year, we did just that. Covering 78 countries are now up and running in UNDP offices, doing development differently. We accelerate learning by creating actionable intelligence and testing solutions. We strengthen capabilities by supporting decision makers to explore, experiment, and grow portfolios. We adapt to change by expanding the way UNDP invests, thinks about, and delivers development. We look for what's next by scanning the horizon. The network is comprised of fast and curious labbers. 72% are brand new to the UN system. 24% are returning to their home countries to solve development challenges. 63% have experience in ethnographic research. Our award-winning teams are helping UNDP reimagine sustainable development for the 21st century. In this time of planetary crisis, when best practices don't always exist, we need to learn what works and what doesn't for sustainable development problems.
in a matter of weeks, not years. That's what this agile network is about. When COVID-19 hit, governments had limited information, no blueprints, but had opportunities to work with people innovating to stop the spread of the virus. The Accelerator Labs have powered UNDP for fast action. UNDP Sudan identified insights about behavioral patterns such as panic buying and stockpiling. The most exciting part of our project is that we designed it and we did the data collection in just under 2 days. UNDP Ethiopia used foresight to imagine how COVID-19 will impact industrial parks. Here in Ethiopia, we used foresight to understand how the newly developed industrial parks would be affected by the pandemic. UNDP Philippines used real-time data visualization to help assess the impact of the pandemic on excluded citizens. In the Philippines, we used messenger chatbots and other digital tools in tandem with community organizing to give the vulnerable a greater voice in the assessment of the socio-economic impacts of COVID-19. UNDP Argentina helped design financial solutions for small entrepreneurs impacted by the crisis. Pay in Advance is a social media campaign from the Argentine Accelerator Lab. It encouraged consumers to pay in advance goods and services so they can get them after the lockdown ends. The way Accelerator Labs apply cutting-edge behavioral insights, support real-time data, and create future-proof policy advice is becoming an integral part of UNDP's contribution to the UN-wide response to COVID-19 and its economic legacy. Looking towards the future, the world's largest network of labs is growing and looking for partnerships with governments, businesses, and academia. Join us.